Сайн байцгаана уу эрхэм үзэгчдээ манай синдикат ярилцлага нэвтрүүлгийн манай ээлжийн дугаар эхэлж байна. Энэ удаагийн дугаараар бид эрчим хүчний эрх чөлөө гэдэг нэртэйгээр одоо яг бидний тулгымцсан асуудал болоод байгаа Монгол Улсын эрчим хүчний салбарын өнөөгийн нөхцөл байдал болон шийдлийг ярилцахаар эрхэм жочтой урьсан байна. Тэгээ би жочтой эхнээс нь танилцуулъя. Миний баруун гар талд эрчим хүчний зохицуулах хорооны зохицуулагч Товод орж ирсэн байна. Мөн Миндбаяр Монголын эрчим хүчний засаглал хөтөлбөрийн хяналт шинжилгээ үнэлгээ сайжруулалт хариуцсан захирал, мөн эрчим сүлжээ компанийн гүйцэтгэх захирал Нэмдаваа, мөн манай Болорт цом эрчим хүчний инженеруудын холбооны гишүүн гэдэг дандаа энэ салбарт ажиллаж байгаа төр хувийн хвшлийн иргэний нийгмийн төлөөллөд ирсэн байна. Тэгээ би эхний асуултаа та бүхэн тавья. Сая яг 3-4 хоногийн өмнө Улаанбаатар хотод дэлхийн бас нэлээд том олон улсууд чуулсан Улаанбаатарын яриа хэлцээр гэдэг баг хурал болоод өнгөрлөө 10 дугаар баг хурал нь тэрүүгээр эрчим хүчний системийн сөрөн төсвөрлөх чадвараа дээшлүүлэх нь тухайн улсын бие даасан гадаад бодлогын том өшүүргээ гэдэг нэртэй бүр тусдаа панел болж хуралдсан байна л да. Сайн хэвлэлээс би авч үзлээ. Тэгээ энэ тэнд мэрэгжлийн хүмүүстэй яриа авч байгаад угаасаа тухайн аливаа улсын тусгаар тогтнолын байдлыг эрчим хүчний бие даасан байдалтай аягүй холбож үздэг юм байлээ. Тэгэхээр Монгол улс маань хизээ эрчим хүчний эрх чөлөөтэй болох вэ гэдэг аягүй тийм ерөнхий нийтлэг асуултаар яриагаа эхлэе. Тэгээд Товод орж таныг төрүүлж хариулна гэж хүсье. Тийм. Тэгэхээр эрчим хүчний аюулгүй байдал гэдэг бол Монгол улсын үндэсний аюулгүй байдалтай шууд холбоотой. Эдийн засгийн аюулгүй байдал дотор бол эрчим хүчний аюулгүй байдал орж ингэж явдаг. Тэгэхээр эрчим хүчний систем болвол үндэс нь тавигддаг нэг 5 шаардлага байгаа. Системийн хувьд бол найдвартай, горимын хувьд тогтвортой, за эдийн засгийн хувьд үр ашигтай, аюулгүй ажиллагааны шаардлага хангасан. Нэг нь бол одоо саяны тэр Улаанбаатарын диалог дээр ярилцсан сөрөн төсвөрлөх чадвар уу, системийн бас амьд үлдэх чадвар гэж систем ямар нэгэн байдалд одоо аваар саатлын горимд ороход тэрийг шингээгээд бүр болохгүй одоо том хэмжээний аваар саатал гарлаа гэхэд эргээд буцаад сэргэх ийм чадвартай байх хэрэгтэй. Тэг яг сүүлийн үед бол бас байгаль орчин дээлтэй гэдэг ийм шаардлагууд тавигдж байгаа. Тэгэхээр эрчим хүчний сөрөн төсвөрлөх чадвар энэ системийн автоматикууд ажилтдаг л да. Тэгэхээр хамгийн гол өнөөдрийн манай систем дээр дутагдж байгаа хоёр үндсэн асуудал байгаа нь манайх эрчим хүчний их усрын дутагдалд орсон нэг асуудал байгаа. Нөгөө нь болохоор манай систем эрчим хүчний их усрын energy mix гэж ярьдаг эрчим хүчний бүтэц. Тэгэхээр одоо бол яг дийлэнх нь нүүрсээр ажилладаг станц байна. Уулын систем гэдэг бол одоо үндсэн горимд ажилладаг станц, горим тохируулгын горимд ажилладаг станц гээд нүүрс, нар салхи одоо юу гэдгийг усын станц, газын станц гээд ингээд аль болох төрөл нь олон байвал бие биенээ нөхөж ингэж хоршиж ажиллахад уул нь сайн байдаг. Манад бол яг ерөнхийдөө үндсэндээ 80 орчим хувь нүүрсээр ажилладаг станц. За суурилгц хүчин чадлын хувьд нэг 20% орчим хувь сэргийгдэх нар салхины станцууд, усын станц бол үндсэндээ том чадлын станц байхгүй байгаа. Энэ бол бидний сул тал байгаа. Нөгөө тал нь болохоор тэр их усрын дутагдал гэдэг маань өнөөдөр эрчим хүчнийхаа бид нэр 25%-ийг хоёр хөршөөс импортоор авч байгаа. Тэгэхээр энэ бол эрчим хүчний аюулгүй байдлын хувьд эрчим хүчнийхээ одоо цахилгаан энергийн хувьд ч тэр газрын тос нефть бүтээгдэхүүний хувьд бол бид нар 100% авч байгаа. Тэр тусмаа нэг орноос 97-8% хараат байгаа. Тэгэхээр энэ бол аюулгүй байдлын хувьд бол бидний хувьд хамгийн одоо эмзэг энийгээ хийх хэрэгтэй. Тэгэхээр цаг хугацааны хувьд бол мэдээж бид нэр усан цахилгаан станцтай байх хэрэгтэй. Өнөөдөр эгийн гулын төс энэ бусад их усрын засгийн газраас иргэдэж байгаа энэ нүүрсний төслүүдээр ирснээр 28-29 оны түвшинд өнөөдрийн энэ эрчим хүчний их усрын дутагдлыг гарна гэсэн юм төлөвлөлтөд ажиллаж байгаа. 5 орчим жилийн дараа гэсэн үг тий. За мэндэ Товод орж дарга үндэсний хэмжээнд нэлээ эрх чөлөөнийх нь асуудлыг их өндчлөө тий. Би үндэсний хэмжээнээс арай доошоо явъя гэвэл одоо чинь аж ахуй нэгж компанийн хувьд эрх чөлөөтэй байна гэвэл би эрх чөлөөгүй байна л гэж хэл. Яагаад тэгэхээр аж ахуй нэгжүүд томормоо байна, үйлдвэрээ томруулмаар байна тий. Гэтэл нөгөө эрчим хүчний дэд бүтцийн асуудлаас болоод маш их зардалтай болдог тийм боломж бололцоо байхгүй. Тэгэхээр эрх чөлөөгүй байна л гэсэн. За дахиад бүр иргэний хувьд аваад үзье тий. Гэр хороолд амьдарч байгаа иргэдийн одоо эрчим хүчний асуудлыг эрчим хүч эрх чөлөө ярихын тулд бид нар сонголтуудтай байх хэрэгтэй гэдэг одоо заавал нэг мөн чанарын асуудлыг ярих хэрэгтэй тийм. Тэнгүүд гэр хороолд амьдарч байгаа иргэд маань эрчим хүчээ найдвартай хангая гэхэд тийм сонголт байна уу? Байхгүй байгаа. За байшин хороолд амьдардаг би гэхэд хүртэл дулаанаа өөрийнхөө хэрэгснээрээ төлж чадчих байгаа юу? Бас дахиад нөгөө эрх чөлөө байна. Байхгүй байгаа. Бодит амьдрал дээр яг ийм л байгаа. Тэгэхээр би бол эрх чөлөө байхгүй байна л гэж хэлнэ. Одоо жоохон өөдрөгөөр эсвэл гутрангаар ингээд тооцоод үзэхэд хамгийн ихтэй эсвэл хамгийн хурдандаа эсвэл хамгийн удаандаа хэдэн жилийн дараа энэ асуудал Монгол улсад шийдэгдэх боломжтой гэж харж байна. Эрчим хүчний асуудлыг
ерөөсөө яг хүний эрх чөлөөний асуудалтай игээ адилхан бид нар зэрэгцүүлж үзэх хэрэгцээтэй байгаа. Хүн усгүй агааргүй амьдрч чадахгүй те яг орчин цагийн амьдрал хөв эрчим хүчгүйгээр ерөөсөө юу ч хийж чадахгүй бид нар өнөөдөр. Одоо эргэл нөгөө харахгүй бүдүүлэг зам руугаа л одоо явна гэсэн үг байхгүй. Тэгэхээр энийг бид нар засгийн газар маань бодлого шийдвэр гаргагч нар маань энийг хамгийн түрүүнд ирэмблэн аваачихгүй бол бидний асуудлаасаа гарахгүй. Тэгээд өнөөдрийн байдлаар ингээд засгийн газрын шийдвэрүүдийг төсвийн одоо тий тодтогоол төлөвлөлтүүдийг харж байхад эрчим хүчийг хамгийн түрүүнд ирэмбэлж гэнүү гэдэг дээр асуултын тэмдэг хэцүү байгаа юм бол. Тэгэхээр бол би өөдрөг бол харахад бол жоох хэцүү байна л гэж хэлнэ. За Нямдаваа захирал одоо хувийн хвшилд олон жилийн салбарт нь ажиллаж байгаа. Тэгээ яг нэг төрийн бодлогыг харж байгаа угаасаа тэр хуулийн зохицуулалттай энэ орчин бизнес хийдэг хүний хувьд яг эрчим хүчний эрх чөлөөнд бид нар хизээ хүрэхээр байна вэ? Нилээ суур ойлголтуудыг сая өгчглөө. Тэгэхээр миний хувьд бидний хувьд юу гэж харж байна гэхээр саяны хэлж байгаа зүйл бол хамгийн зүйл бол бид нар эрчим хүчгүйгээр өндөр юу ч хинж амьдарч чадхааргүй болсон. Эрчим хүч байхгүй бол мянга мундаг AI, мянга мундаг технологи яриад, мянга хөгжил яриад уучлаар юу ч байхгүй. Энийгээ бид нар улс орон даяараа бүх нийтээр ойлгож, ухамсарлаж ойлгох ёстой. А ялангуяа засгийн газар төр засгийн бодлогын төвшөнд саяны хэлж байгаа нэн тэргуунд хөгжүүлэх ёстой салбар нь аль салбар вэ гэдгийг эренблэж тогтоох ёстой. Энийгээ бид нар хүлээн зөвшөөрөх ёстой. Өнөөдөр нөхцөл байдлаа бид нар анализ хийх ёстой. Бид нар эрчим хүчгүй бол юу ч байхгүй болно. Энгийнээр бодоход бидний дансанд байгаа аппликейшн дээр байгаа мөнгө эрчим хүчгүй болоод 2-3 цаг болсны дараа зүгээр л тоо болно. Юу ч байхгүй болно. Гэхдээ адилхан бид нар бол саяны хэлж байгаа анхдагч хэрэгцээ болсон. Эрчим хүчгүүд юу ч хийж чадахгүй. Тийм учраас энийг бид нар бодлогын төвшөнд хамгийн түрүүнд эрэмблэх ёстой. Хамгийн түрүүнд хөгжих ёстой салбар бол эрчим хүч. Эрчим хүчийн салбар хөгжиж араас нь бусад салбарууд хөгжинэ. Харилцан холбооны салбар өнөөдөр 5G сэлжээ дэвтрүүлээд байхад эрчим хүчний салбар 2G 3G дээр сүлжээн дээр гаццсан. Өнөөдөр бид нар яг нөхцөл байдал тийм байгаа. Тэгэхээр бидний эрх чөлөө бол хязгаарлагдсан байгаа гэдгийг бид бүхэн бүгдээрээ аль аль талаараа техникал талаараа хэрэглээ талаас бүгд байна гэдгийг хөдөлгөөн зөвшөөрж байгаа гэж ойлгож байгаа. Тэгэхээр миний харж байгаагаар бол ойрын 5-аас 10 жилдээ эрх чөлөө бол хөмөгдмөл хിവэрэ байна гэж харж байгаа. Ядангуяа бид нар саяны 5 дараагийн хэлдгээр нэг тохируулгын асуудлуудаа хоёр хөршөөсөө Оросын холбооноос ялангуяа хамааралтайгаар нэгэн шийддэг. Өнөөдөр бид нар нөхцөл байдал нийт манай өвлийн их ачааллын оргил ачаалал 1655 мегаватт хүрсэн. Тэрний 300 гаруй мегаваттын Оросын холбооноос улсаас авч бид нар хангаж байгаа. Бид нар нөгөө тогтоо байж байгаа гэсэн үг тийм. Тэгэхээр энэ бол жинхэнэ хараат байгаа. Бид нар эрхчлөлтөнд хүрэх хараахан болоогүй байна. Тэгэхээр энэ зүйлийг багасгахын тулд бид нар хөрөнгө оруулалт хийж эрчим хүчний салбартаа хөрөнгө оруулалт хийж их усрүүдээ бий болгож ижил бид нар эрх чөлөөлөгөө бага багаар ойртно. Тэрнээс гадна саяны хэлж байгаа гэдгийг бид нар нөгөө тохируулгын усан цахилгаан том чадлын станцыг маш яралтай оруулах хэрэгтэй. Тэгээгүйд бид нар хизээч эрчим хүчний эрх чөлөөнд хүрэх боломж одоохондоо хомс байна гэж харж байгаа. За боловсрол цомын хувьд юу гэж бодож байна? Би ойлгохдоо та мэрэгжлийн залуу мэрэгчлэтнүүд нийлээд ингээд бас энэ асуудлыг салбарт байгаа асуудлыг шийдъя гэх те инженеруудын холбоо гэж байгуулад зохион байгуулалтанд ороод ажиллаж байгаа гэж ойлгосон. Та хэд яг энэ холбоогоор дамжуулаад мөн хувьдаа хийж байгаа ажлуудаар дамжуулаад энэ салбарын одоо эрх чөлөөтэй болохын тулд юу хийж гин дээрээс нь хугацаагаа яаж одоо төлөвлөж те бодож байгаа сайн байна. За баярлалаа. Би нөгөө жоохон одоо залуу хүн уг нь өөдрөг юм ярих хэрэгтэй. Тэгтэл одоо ингээд жоохон гутранг гэх юм уу тийм ирж байгаа. Монголын яг эрчим хүчний эрх чөлөөгөө даваад үзэхэд хамгийн эрх чөлөөтэй хүмүүс нь одоо нөгөө малчин ард түмэн маань байгаа байхгүй юу. Нарны толтой батарейтай. Тэгээд нүгэд суугаад явчихна яг нөгөө нүдлийн амьдралдаа хөвшөөд амьдэрсэн. Тэгээд одоо сэргээгдэх эрчим хүчний технологи сүүлийн 20 жил хөгжсөний ачаар тэд нар маань одоо дөнгөжл нэг утсаа цэнэглэх гэрэл ялтойсон гэрэлтэй байсан бол одоо бол телевиз үздэг болсон, кабелийн телевизтэй болсон, мэдээллийн сувг ихтэй болсон. Тэд нар маань хамгийн эрхчлөөтэй хүмүүс маань учраас одоо нөгөө эгийн голын усан цэцгэлгээ станц, Эрдэнэ бүрэнгийн усан цэцгэлгээ станц, атомын цэцгэлгээ станцын төслийг бол ингээд нүүр бардам очиж эсэргүүцэж чадаад байгаа байхгүй юу. Тэгэхэд бид нар тэр хүмүүсийг ч нөгөө энэ нөгөө ингээд одоо юу мэдлэг боловсралгүй юугүй хүмүүс байна гэдгот тэр хүмүүс маань ингээд өөрсдөө эрчим хүчний эрхчлөөтэй учраас тэр хүмүүст одоо яг эгийн станц
Эрдэнэ бүрэнгийн стандарт ямар хэрэгтэй одоо нэг ингээд амьдралыг ингээд эвдээд тэ хэдэн одоо үеэр амьдэрсэн жалгадаа үеийн одоо тийм болох дарахыг хүсэхгүй юм байгаа. Одоо яг би өөрөө нэг системийн инженер биш учраас сэргээгдэх талаас л одоо ингээд хараад яг өөрийнхөө хэлэхэд бол эгийн голын усан цэцлэгээ станц бол баг ингээд намайг төрхөөс ч өмнө яригддаг байсан төсөл юм лээ. Тэгээд ингээд харах бол үнэхээр одоо готронгаар бид нар эгийн голын усан цэцлэгээ станцын нэг бариул эрхчлөөтэй бол гэж харахгүйгээр ерөөсөө иггүйгээр яаж эрхчлөөтэй байхаа ингээд бодох хэрэгтэй юм шиг тий. Тэгээ одоо яг нөгөө төрөж хэлэх юм бол далай ламаар одоо ингээд нөгөө богдоод бид нар чинь хятадтайгаа нэг хүзэр тоглолцох шиг болно шүү дээ. Тэрэн шиг одоо эгээр ингээд Оростойгоо хүзэр тоглох нэг хүзэр нь байлгаад эгээ барьна гингүүт одоо 300 шахмын чинь 600 орлогоё дахиад одоо нэг чолбиоч гэдэг юм нэг тийм байдлаар яах ёстой ч юм уу. Би бол нөгөө бодлого тодорхойлох юм шүү. Зүгээр яг нөгөө залууны одоо хувийн бодлороо зорсон гэдэг. Тэгэхээр бол одоо эрхчлөөтэй болтол бол их удаан. За сая бас хэдхэн хоног өмнө өнгөрсөн 7 хоногт нөгөө Улаанбаатар хотын орлогч дарга мэдгэл хийсэн байл шүү дээ. За энэ жилдээ ирэх өвөл одоо хот баг хөлдөх айгүй өндөр эрсдэлтэй баг амиа ботороо гэж те. Одоо Улаанбаатар хотод одоо амьдардаг иргэний хувьд одоо би бас нэлээд л айцтай байна л да. Тэгээд ийм одоо айхтар мэдгэл хийцээ. Одоо тэгээ эннийхээ эсрэг талдаа авж байгаа яг арга хэмжээнүүд нь яг юу байгаа юм бол гэдэг дээр гайх чинь та бүхэн бас бүгд салбарын хүмүүс байгаад байгаа энэ мэдгэлтэй хэр одоо санал нийлж гин. Тэгээ эргээгээд одоо энэ эрсдлийг давах одоо ажлууд ямар ажлууд төр болон хувийн хвшилэн мэрэгжлийн холбоотоор хийж байгаа болоо. Энэ дээр одоо яг манай зурагт үзэж байгаа үзэгчдүүд нэлээд сэтгэл одоо зовцсон тайтай хариултыг сонсох хүлээж байгаа. Тэгэхээр манайхан л ярьж байна л да. Ерөнхийдөө энэ эрчим хүчний салбар их усрын дутагдлалд орсон шалтгаан яг аварын асуудал бол сая тэг сургуулиар гарсан авартай холбоотой нийслэлээс яг тийм мэдгдэл хийсэн баг. Эрчим хүчний салбарынхан бол үйлчлэлийн бэлтгэл ажил хангах гэдэг би нийслэлийг тэгж хөлдөөчнө гэж бодохгүй байна. Мэдээж энэ тодорхой хугацаанд дарах хэмжээ аваад хүндрэлтэй өвлийг давахын хувьд бол давна. Гол бидний одоо яагаад ийм байдалд орчвоо гэдэг энэ үндсэн шалтгаан хүмүүс бол яг эрчим хүчний салбарт хөрөнгө оруулалт орохгүй байна. Эрчим хүчний үн тариф нь ингээд хямд хөрөнгө оруулах сонирхгүй гэж ярьдаг. Тэгэхээр энэ бол нэг шалтгаан мөнөг үл мөнөөс мөн. Тэгэхдээ хамгийн гол үндсэн шалтгаан эрчим хүч нь өөрөө бас онцлогтой үйл ажиллагаанд тасралтгүй явж идэг. Үйлдвэрлэл дамжуулалт түгээлт хэрэглэн хадгалж болдгоо. Тийм учраас эрчим хүч гэдэг чинь бол их усрын төрүүлж хөгждөг юм концепцтэй. Тэгэхээр эрчим хүчний их усрын баригдаж дагаад хэрэглээ бий болдог. Тэгэхээр өнөөдрийн хүртэл ТЭЦ-тэй баригдахгүй ингээ 20 жил 30 жил болсон шалтгаан болвол ирээдүйд бий болох хэрэглэн дээр хувийн хвшил гэдэг бол ашигын төлөө явдаг тийм үү. Ирээдүйд бий болох хэрэглэн дээр төслийн санхүүжилт гэдэг бол засгийн газартай байгуулсан гэрээг үндэслэл банкнаас зээл авч байгаа нэг хэлбэр шүү дээ. Corporate finance бол одоо юу гэдгийг energy resource бол хоодгийн нөөцийг барьцаалж хагаад станц бах хэмжээний мөнгө босгож чинь. Ялангуяа мега төсөл энэ 400 500 мегаватт 600 мегаваттын хүчин чадалтай 1 тэрбум доллараас дээш ийм санхүүжилттэй мега төслүүд нэг хэлэхэд бол хувийн хвшил Монгол шиг ийм хөгжиж байгаа оронд улс төр эдийн засгийн тогтворгүй оронд бол илүү тийм гайхгүй ч болчиход байгаа. Өнөөдрийн хүртэл Монголд хэрэгжсэн төслүүд багахан хэмжээний за нэг 100-аас 200 сая доллар тийм үү сэргээгдэхин төслүүд энэ ханшийн эрсдлээс хуулийн дээрээ доллараар үнийн тавиад өгчихсөн. За багахан хэмжээний түрүүний хэллээ 100-200 сая долларын төслүүд бол одоо эрсдлээ хуваагаад 2-3 банк санхүүжүүлээд ингээд бол явж байна. Томоохон төслүүд бол яг одоо өнөөдрөөс ингэж яригдж эхэлж байна л. Тэгэхээр энэ бол зайлшгүй давхар засгийн газраас баталгаа шаарддаг. Одоо энэ миний үйлдвэрлэсэн эрчим хүчийг авахгүй бол засаг биднэрт одоо тест төсөл үндсэн зогссон нэг шалтгаан бол тэр шүү дээ. Засгийн газрын баталгаа ирээдүйд болох ашиг одоо сарын минимум орлогын баталгаа гэдэг. Тэгэхээр энэ өнөөдрийн манай хууль эрх зүйн энэ макро эдийн засгийн орчин нөхцлөөс бол ерөнхийдөө төр энэ чухлын дараалал гэдэг мөр эрчим хүчин дээр зайлшгүй хөрөнгө оруулалт их усрыг хийгээгүй явж ирсэн шалтгаан энд байгаа. Тийм учраас энэ салбарт ажилладаг хүний хувьд бол зайлшгүй мэдээж хувийн хвшилт энэ салбарт хийх ажлууд зөндөө байна. Төр гол тэр одоо хувийн хвшил авч чадахгүйгаа эрсдлийг авч энэ хөрөнгө оруулалт чухлын дараалал гэдэг юм а тэр мөнгөгүй л гэж ярьдаг. Төрд бол мөнгө гаргыг үл байгаа. Та нар мэдж байгаа ковидын үед Эрдэнэтийн үйлдвэрээс 1.6 жил эрчим хүчний үнийг даасан. Энд бараг 1.80 төгрөг зарцуулсан.
Хэрвээ энийгээр их усрөө барьж исэн бол бас өнөөдөр ийм байдалд орохгүй. Тийм учраас ялангуяа манай шийдвэр гаргагчдад энэ улсын хурлын гишүүдийн засгийн газар энэ чухлын дараалал гэдэг юм а ялангуяа эрчим хүч бид рүү хэллээ. Үндэсний аюулгүй байдал, эдийн засгийн аюулгүй байдлын номер 1 асуудал байгаа. Тийм учраас энэ дээрээ бид нэр бас онцгой анхаарах хэрэгтэй болов уу гэж бодож байгаа. За хамгийн том энэ салбарын хамгийн том тулгымцсан асуудлыг та хоёр юу гэж харж байна? Яг саяны асуулттай холбоотой тий. Би одоо яг л эрчим хүчний менежмент засаглалын институцийн чадамжийн талаас нь л хариулъя тий. Саяны энэ ялангуяа тэр одоо үйл хөдлөж байна гэдэг чинь саяны гарсан аваартай холбогдлолтой гарсан зүйл шүү дээ тий. Тэгээ бид нар манай төслийн хүрээнд яг ингээд хийж дуусаагүй байсан нэг судалгаа. Гэхдээ нэг ийм хариу гарах бах гэж одоо анхны ингээд нэг юм төсөөлийн хариунууд нь бол гарсан байсан нэг судалгаан дээр юу гэж гарсан бэ гэхээр эрчим хүчний хямралын менежмент гэдэг судалгаа хийсэн байхгүй эрчим хүчний салбарын. Гэтэл судалгаагаар бол ер нь аль хэдийн хямралд орсон байна л гэдэг хариу гарах үс байсан. Гэтэ бол эцсийн хариу бол яг гараагүй. Манай төсөл маань дууссан байгаа. Тэгэхээр бид нар нэг юм альва нэг юмыг чинь төлөвлөх, үйл ажиллагааг сайжруулах чинь нэг юм идэвхтэй, реактив тий эсвэл одоо бүр тийм итгэхгүй, эсвэл проактив гэдэг нэг юм төлөв байна шүү дээ. Бидний ингээд энэ засгийн газрын маань төлөвлөж байгаа хэлбэр, бодлого шийдвэр гаргагчдын маань төлөвлөж байгаа хэлбэр, салбаруудын энэ төлөвлөж байгаа хэлбэрүүд маань ингээ харахаар нэг юм реактив байгаад байгаа. Ямар нэгэн үйл явдал болонгууд тэрэнд реакцлж төлөвлөд байгаа байхгүй. Гэтэл бид хямралд орохгүй тулд энэ аваарыг гаргахгүй тулд проактив буюу урьдчилж төлөвлөх хэрэгтэй байгаа. Урьдчилж төлөвлөнө гэдэг чинь дотоод гадаад бүх нөхцөл болцоогоо боддоор харж иж яг тэрэндээ зориулсан төлөвлөлтөө хийх. Тэгэхээр яг ингэж төлөвлөгдөж гэнэ нөхлөр ингэж төлөвлөгдөхгүй байгаатайгаа харагддаг. Тэгэхээр энэ бол бидний хамгийн гол асуудал. Ер нь ямар нэгэн ингээл хэрэгжилт гүйцэтгэл юмнууд ингээл хараал явж жаад эцсийн дүндээ төлөвлөгөөнтөр л очиж байгаа байхгүй тий. Зөв төлөвлөх тухай. Зөв юмаа зөв үр ашигтайгаар хийх тухай. Тэгэхээр энэ процесс маань энэ одоо арга барил маань энэ төрийн менежмент маань энэ дээр сайжрахгүй бол шинж тэмдгээ бид нар дарсаар л яваад байна. Энэ асуудлын гол одоо суур асуудал шийдэгдэх. Энийг бол би суур асуудал гэж харж байна. Сая та дөр баг дөрүүлэл хэллээ л дээ. Гол хамгийн том асуудлыг ярианда ялангуяа шийдвэр гаргах хүмүүс төрлийн төвшний хүмүүс төр ач холбогдлын ирэмбэрээ ерөөс эрчим хүчийг номер 1-т тавихгүй байна тий. Тийм учраас өнөөдөр хүртэл хангалттай хэмжээний хөрөнгө оруулалт хийхгүй явсан санаа тавихгүй явсан гэдэг. Тэгээд нямдаваа захирлаас асуумаар байна л да. Тэгээд хувийн хвшил одоо ажиллаж байгаа шүү дээ тий. Одоо тэр шийдвэр гаргадаг хүмүүс маань тэгээд энэ эрчим хүчний үн цэнийг та нар үйллээ шүү дээ. Одоо ингээл тоггүй итгэн цаг болоход дансад байгаа мөнгө маань тоо олно гэдэг шиг тэр зүйлийг яг нэрнгээсээ мэдэхгүй байна уу? Тэ? Эсвэл мэдчихэд нэг тоохгүй байна уу? Энийг одоо соён гэрүүлэлээс нь та хэд илүү хувийн хвшил талаас хамгийн эрсдлэн үрээ явж байгаа учраас ингээд тэр нөхцөл шалтгааныг юу яаж одоо дүгнээд байна? Ямар олон жил ингэж хайнга явж байна тий? Би бол мэдчихэд эрбэлж чадахгүй байгаа л гэж харж байгаа. Одоо хүн болгон л ярьж байгаа шүү дээ. Соёлын салбараас баг төсөвтэй эрчим хүчний салбар байна гэдэг тий. Тэгэхээр тэр ирэмблэх гэдэг асуудал бол бид нар тэрийг нийтээрээ ойлгохгүй, ухамсарлахгүй байна. Бүр топ төвшөнд шийдвэр гаргах төвшөндөө тэрийг ерөөс огт хүлээж авахгүй байна. Тэгээд муухайгаар хэлэх юм бол бидний одны хомсдолд орцсон манай дэд бүтц тэр чигтээ хуучирцсан 50 60 70 настай болцсон. Энд ямар ч шинжил хийж чадахгүй өнөөдрийг хүрчлээ. Тэгээ энэ нөхцөл байдлаа одоо хүн бол худлаа яриад иж болно. Техник, технологи, тоног төхөөрөмжл худлаа хэлдэггүй. Тэгэхээр сая хэлж дээ тий бид уг үндсээр нэмчлэхгүйгээр наан л нэг шархын ингээд түр илаашруулад байна гэдэгтэй адилхан өнөөдөр энэ дохио гэдэг байгаа байхгүй юу? Тэгээс саяна аваар байд өөр бас янз бүрийн асуудлууд ингээд хуучирсан тоног төхөөрөмж янз бүрийн асуудлууд зөндөө байгаа. Хүн хүчний хомсдлын асуудлууд зөндөө байгаа. Зөндөө шалтгаанууд байгаа. Тэгвэл бид нар яг эренблэж тэрийг яаж чадахгүй нь мэдсэн учраас хийхгүй байна. Шийдвэр гаргах төвшөнд одоо зарим төвшөнд манай салбар бол төрийн өмч хит давмгаалсан салбар тий шийдвэр гаргалт янз бүрийн юм тэр давмгаалсан салбар тэр хүмүүс маань хувийн хвшлийнхээ харьцангуйгаар магадгүй сул хүлээж авдаг бах хүлээж авахгүй байгаа учраас цаашаа засаг улсын хурлын
хэмжээндээ тэр бодлогын төвшөнд авч дэмжиж чадахгүй байна. Лобби гэдэг маань ажиллаж чадахгүй байна. Соёлын салбараас баг хүчтэйгээр бид лоббид тийм төвшөндөө л очичээд байна гэсэн. Лоббидж чадахгүй байна л. Тийм төвшөндөө манай тэр удирдлага төр захиргааны байгууллага маань ажиллаж чадахгүй байна гэдэг ойлголт бол байгаа. Бид нэр саналуудаа уламжилж байгаа. Мэдээж эрчим хүчний салбарын хүмүүс бас хэд зарим талдаа хөлцөнгөө дуугай байдаг хүмүүс гэж хардаг. Тэр нь бас нөлөөж иж магадгүй эрчим хүчний инженерүүд бидний нэг бас нэг алдаа байдаг. Тэрийг илэрхийлж хэвдэггүй юмыг болгоод ингээд урд хажлаад бидний ажил чинь хэд хэцүү ажил төрөө ярьжсэн те цаг тутамдаа уралдаж нэг хэдэн секунд алдтал юм бол ословоор гардаг учраас тэрнтэй уралд ажиллаж тэр урд хажлаар яс хийхийн төлөө ингээд зорддог ажилдаг яг ингээд бодлого чиглэлийн хэмжээнд манлайлаад ажиллах дээр бас дутагдaltaй байдаг. Тэр талууд нь бас нөлөөлдөг байж магадгүй гэж харж байгаа. Боловч цомын хувьд хамгийн том асуудал юу гэж харж байна салбар? Одоо яг хүний нөөцийн асуудал гэж харж байгаа. Одоо би одоо залуу инженер гэх юм уу дунд үеийн инженер гэж өөрийгөө одоо хэлээ л да. Тэгээд харахад бол манай үеийн маш олон мундаг одоо салбартаа мундаг залуучууд байдаг. Бүтээн байгуулалтын төсөл дээр ажилладаг. Тэгэл нэг оюутлогоо 5 толгойд ингээд ростроор ажиллаад тэгээд эргэж ирээд яг Улаанбаатар хот амралтын үеэрээ гэр бүлдээ цаг гаргадаг. Одоо өөр юмд одоо сатаарах зав байхгүй юм өөрийгөө хөгжүүлэх одоо салбарын дуу хоолой болох тэр асуудал нь одоо тэр хүний хувьд 2 3 дугаар юм асуудал байгаа. Одоо станц дээр жишээ нь Ямдаа захирал төрүүлээ одоо маш завгүй те секундтэй уралдаж одоо тийм юутэй байх одоо хянамгай сэргийг одоо ээлжээр ажилдаг. Тэгээ 24 цагаас одоо 12 цагийн юутэй болсон. Тийм болохоор нэг тэр хүмүүс маань яг тэндэл ингээд өнөө маргаашийнхаа ажлыг ингэж хийгээд байгаа болохоор яг салбарынхаа ингэж урагшлуулах яах ёстой дуу хоолой их баг хүрдэг. Ялангуяа залуучуудын хувьд бол одоо туршлагагүй байна, юу байна, суралцах ажлын талбар дээр суралцах ёстой байна гэсээрээ байгаад одоо бусад салбараас одоо Ямдаа захирал хэлснээр одоо мэдээлэл харилцаа холбооны технологийн салбараас IT-ийн салбараас амар хоцорсон одоо дэлхийн дахинд ч гарах тийм шиг үү. Манай Монголд бол бүр ялангуяа их хоцорсон байна. Тэгэхээр бол иймэрхүү залуучуудыг одоо чадваржуулах өөр одоо салбарын доо хоолойг гаргах одоо зорилжуулах одоо инженерийн мэргэжилт одоо гоё шүү тэг гэдгийг одоо сурталчлах яг тийм одоо ажил аюул хийх бол одоо хүний нөөцийн хувьд бол тийм нөөц гэж боддог ирээдүйдээ. Би зүгээр нэмээ хэлэх хүний нөөц дутагдахаас гадна инженертэй ярихаар тэгдэг. За би чи инженер л хүн шүү дээ гэл нэг юм ярихгүй. Ярихтаа муу, яахтаа муу, зургатаар арах дургуйч шиг. Тэнгүүт ингээд өөрийнхөө ажлыг болоод салбарынхаа юугаа бас тодорхой хэмжээнд золиослоод байгаа. Тэгэхээр ярих, бичих аль аль нь бас заавал дагаж хөгжүүлэх чадвар болов гэж бас нэмшилмээр байна л да. За нэвтрүүлгийн маань баг эхний одоо тал цаг нэгэ явчлаа. Одоо хэдүүлээ ингээд сая асуудлуудаа ярьсан шийдэл тал руугаа жоохон төвлөрье. За тэгээ одоо яах юм бэ? Хэдүүлээ ингээд бүгд дуун ихтэй ингээд энэ чи асуудал байна гэд бараг л эмчээр бол ингээ оншоо тогтоочлоо. За тэнгуут тэгээд эннийх нь асуудлаа мэдж байгаа бол зохицуулахороо төр, олон улсын байгууллагууд, товийн хвшил, мэргэжлийн холбоодын зүгээс энэ асуудлуудыг шийдэхин төлөө та бүхний хийж байгаа ажлууд яг юу байна? За миний мэдхийн сая энэ жилийн өнгөрсөн жилийн үн нэмсэн тийм үү? Эрчим хүчний үн нэмсэн. Нөгөө талдаа үн чөлөөлөх гэж арай хэлэхгүй бах. Өртгөө ямар ч нөхөх хэмжээний байж саяны таны хэлдэг нөх хөрөнгө оруулалт мөрөлтийг хийх бас их усөр бүрдэнэ гээд тэр нь үр дүнд хүрснөө. За ямар ч гэсэн мэдээж нөгөө төлж байгаа мөнгө нэмчихлээр сошиал маш дээр бол ард иргэд бол нилээн тий уур уцаартай байсан. Одоо тэгээд үр дүн төрөг бол дахиад нэмэх нэг нөгөө ч одоо яах юм байгаа юм. Нөгөө талаас эрчим хүчний тэр нэг хуулийн бас нэг өөрчлөлт явагдаж байгаа гэж ойлгосон тий. Одоо ялангуяа тэр миний сошиалаас авч байгаа мэдээлэл их цэцэг гişүн нилээн хөөцөлтөл яваад байх шиг байсан. Тэр нь одоо ямар байгаа нөхцөлийг хууль эрх зүйн орчин нь ямар болгож өөрчлөх гээд байгаа. Тэгэд үр дүнгийн таад маань яг боддоор яг шударгаар хэлэхэд хэр одоо өөдрөгөөр одоо төсөөлж гинэ гэдэг асуултыг тамаар байна. Тий, эрчим хүчний зохицуулахаараа өнгөрсөн 11 сард эрчим хүчний үн тарифыг хөдөлгсөн. Тэгэхээр энэ бол өртөгт нь ойрт болж байгаа. Яг яаж чадаагүй те. Одоо ашигтай ажиллах хэмжээнд бол очиагүй. Гэхдээ эерэг үр дүн бол гарсан гэж харж байгаа. За нэгдүгээрт түрүү ярьлаа бас тодорхой хэмжээнд хөрөнгө оруулалт идэвхжиж байна. Гадна дотны. За нөгөө талаараа хэрэглэгчд бас эрчим хүч гэдэг чинь үнцэнтэй бүтээгдэхүүн гэдгийг ойлгоод одоо хэмнэх тийм хандлагыг бий болгож байна. Би яавал эрчим хүчнийхаа төлбөрийг бага гаргах уу? Эрчим хүчний хэмнэлт гэж урд нь бол бид нар хэмнэлт гэж өчнөө яриад тодорхой бас үр дүн тимч төдийлэн сайн
биш байсан. Ингээд ерөнхий хандлагыг ярих юм бол бас ингээ үрдүн байна. За бодит гэх юм бол эрчим хүчний терапиас бол зохицуулахаараа цаашдын шийдлийн хувьд бид нар өртөгтөн хүргээд үн терапиг интегсжүүлж явах хэрэгтэй. Нэгэсэндээ эрчим хүчний хуулиарч тэр тодорхой эрчим хүчний үн терапи бол бодит өртөх зардалтанд тулгуурлаад тодорхой хэмжээний ашигтайгаар бид нэр зохицуулахаар үн терапи бол батлах ёстой. Тэгэхээр үн терапиг интегсжүүлэх гэдэг маань бидний хувьд бол өнөөдөр өртөгтэй хүрээгүй байгаа нөхцөлд интегсжүүлээд явна гэвэл огцом одоо үнийн өсөлтийг л бий болох юм асуудал байгаа юм л та. Тэгэхээр өнгөрсөн оны үн терапийн нэмэгдлээс бол нэг 540 гаруй тэрбум төгрөг нэмэлт орлого энэ жил бол орж байгаа. Тэгэхээр энэний одоо эерэг үр дүн гэх юм бол өнөөдөр эрчим хүч гэдэг чинь төмөр зам, нүүрс, уурхаа гэдэг ингээд дамжлага ихтэй. Уурхаа төмөр зам маань ямар ч байсан алдагдaltaгүй. Өнгөрсөн 24 онд балаасаараа бол алдагдaltaгүй гарсан байж байгаа. Тий алдагдaltaа явдаг байсан. Тодорхой хэмжээний баг нурын уурхаа бол ашигтай гарсан. За эрчим хүчний компаниуд бол одоо хөгжлийн банк урт хугацаат зээлийнхаа үр төлбөрийг төлж чадахгүй байсан бол хэвийн төлөх хуваарийнхаа дагуу төлөх хэмжээнд. За гол асуудал бол түрүү ярьлаа. Энэний салбарт бол бас нэг бидний дутагдж байгаа асуудал энэ хүний нөөц боловсон хүчний асуудал. Түрүү Монголд бас уул уурхаа өндөр цалинтай эрчим хүчнээс бол өндөр цалингийн шаталтай бол уул уурхаа байна л да. Тэгэхээр энэ рүү бол залуучууд маш их явж байна. Тэгэхээр 23 оноос хойш эрчим хүчний компаниудын цалин дээр бол нэг 40-60% нэмэгдсэн байгаа. Тэгэхээр энд нэг 200 орчим тэрбум төгрөгийг урд нь бол манай зохицуулахаар нэг тарифын зардал дээр цалингийн зардлыг бүрэн гүйцэд суулгаж өгдөг. Нэмэгдсэн тодорхой хэмжээнд өр зээл тавиад юм засвараа ашлуулад ингээд компаниуд өөрийнхөө зардал дээр цалингийнхаа сангийн бид нар тарифт нь бүрэн суулгаж өгдөг байсан бол өнгөрсөн тарифын нэмэгдлээс нэг 200 орчим тэрбум төгрөг. За уурхаа төмөр замд нэг 100 гаруй тэрбум төгрөг. За мэдээж шинэ их усрууд бас орж байгаа. Тэгэхээр шинэ их усруу орно гэдгийг орж байгаа нөхцөлд хуучин бид нар эрчим хүчний хэрэглээний өсөлтийг одоо ТЭЦ 4, ТЭЦ 3 маань ингээд бэлтгэл тоноглолтой байхад ТЭЦ 3, ТЭЦ 4 ч юм бол хамгийн хямд тухайн үед одоо 70-80 төгрөгөөр үйлдвэрлэдэг. Одоо бол бас нэг 90 төгрөгөөр өртгөн байгаа. Энийг энэ бэлтгэл ТЭЦ 4-ийн тоноглолоор нөхдөг байсан бол одоо импорт юм уу одоо шинэ их усруу гэдэг маань мэдээж үн гэдэг бол тэр хувьсах тогтмол хоёр зардлаас ингэж тэр зээлийн хүүгээ төлөөд ирнэ гэхлээр бол шинэ их усрын өртөг бол 8-9 центтэй хооронд бол орчиж байгаа. Эдгээр нөөцөөр ажилладаг станц ч гэсэн. Тэгэхээр энэ рүү бол бас нэг 100 тэрбум төгрөг нь явж байна. Тэгэхээр бол үн терапи бол тодорхой хэмжээнд эерэг тийм хандлагуудыг явж байгаа. Тэгэхээр цаашдаа бид нар энэ эрчим алдахгүй эрчим хүчний үн терапиг интегсжүүлээд тодорхой хэмжээний валютын ханш, хэрэглээний үнийн индекс, за тэгээд шинэ их усруу орж ирвэл тэр их усрын үнийн нөлөөллийг ингээд явах. За өнөөдрийн энэ засгийн газрын өнгөрсөн засгийн газрын энэ барьж байгаа бодлого бол хувийн хвшлүүд нэлээд тийм нүүрсээр ажилладаг станц, сэргээгдэх станцууд их орж ирж байна л да. Тэгэхээр мэдээж энийг бол тодорхой хэмжээнд энэ орж ирэхэд өртөг үн терапи бол өртөг бол өснө. Тэгэхдээ нэгэнт төр засаг гэж байгаа бол манайхан түр хэлж байна. Эрчим хүч гэдэг чинь стратегийн бүтээгдэхүүн одоо улс тол паблик сервис гэж ярьдаг тийм ээ, нийтлэг үйлчлэг. Тэгэхээр нөгөө талд нь бол нийт эрх ашиг гэдэг юм байх хэвээр. Тэгэхээр бид нар яаж энэ эрчим хүчний үн терапиас ард иргэдэд орлого багтаа хэсгээ жижиг дунд аж ахуй нэгжээ яаж хамгаалах вэ гэхэлэр за нэгэнт төр хөрөнгө оруулалтаа ихгүй хувийн хвшлэр ингээд бүх их усруудаа бариад явах юм бол тодорхой хэмжээнд татаасын бодлого зайлшгүй байдаг олоолс. Тэгэхээр тодорхой зорилттой бүлэг рүүгээ тэр татаас нь бол манай эрчим хүчний компаниудаар биш одоо тэр нийгмийн хамгааллынхаа шугамар одоо хороо харин орой эмзэг одоо амжиргааны орлого багтаа иргэдэг гэдэг юм. Тэрийгээрээ дамжаад тэр нөгөө нэг хоолны тулаан гэдэг шиг эрчим хүчнийхээ хөнгөлт юмсуудыг аваад төр нь бас иргэдийнхаа давхар энэ бодлогыг хийж явахгүй бол миний түрүүний хэлдэг уул нь ингээд өнөөдөр эрчим хүчний их усрын анхдагч нөөцийн төлөөх дэлхийн нийтээрэл энэ дэлхийн 2 дугаар дайн гэдэг ингээд ярьдаг шүү дээ. Тэгэхээр эрчим хүч гэдэг чинь бол бүх тэр паблик сервис эрчим хүчний хамааралгүй иргэн аж ахуй нэгж байхгүй нөхцөлд яаж эрчим хүчнийхээ үнийг хямд байлгах вэ гэдэг дээр дэлхийн нийт бүгд л уралдаж толгоогоо энэ их усрын нөөцийн төлөөх тэмцэл бүхэл юм л явж байна л. Тэгэхээр энэ дээр бол зайлшгүй төр хувийн хвшил бас тодорхой баланстай байж иж явах ёстой гэдэг миний байр суурь бол тийм л явтай байгаа юм. Тэр одоо яригдаад байгаа хууль эрх зүйн орчны өөрчлөлт нь яг юг өөрчлөх гэдэг юм. Гол одоо өөрчлөлт нь юу байх юм? Хэрвээ амжилттай яаж чадвал хийж чадвал. Эрчим хүчний хууль бол 2001 онд шинжилэн батлагдсан юм хууль байгаа. Тэгэхээр энэ хуулиар бол нэгсэндээ эрчим хүчний салбарын өнөөдөр яриад байгаа реформыг хийсэн. Хуучин бол босоо тогтолцоотой эрчим хүчний удирдах газар гэдэг нэг галтгоотой ийм
том корпорацийн зарчмаар ажилладаг байсан бол хэвтэй шиг л бүх компаниудыг офсет компани болгоод задлж өгсөн байж байгаа. Тэгэхээр одоо бидний дараагийн нэг шат бол энэ салбарт тодорхой хэмжээний өрсөлдөөнийг бас бий болгох ёстой. Өрсөлдөөнд зах зээл мэдээж одоо жижиг ийм тархаас өөрсдөө өргөө удам газар нутагта ийм одоо нэг 1600-700 мегаваттын хүчин чадалтай ийм зориулагдсан хүчин чадалтай систем дээр бол өрсөлдөөнд зах зээл бол бүрэн утгаараа ороход бол бас төвөгтэй байж магадгүй. Тодорхой хэмжээнд эрэлт нийлүүлэлтэн дээрээ бас үн тогтдог энэ өрсөлдөөнд зах зээл рүү ороход дараагийн бас энэ хууль тогтоомжийн өөрчлөлтийн зүйл явах болов уу гэж бодож байна. За, ингэсэн гишүүнээр ахлуулсан их хурл дээр ажлын хэсэг бол эрчим хүчний хуулийг суур хуулийн эрчим хүчний хууль гэдэг дулааны хууль, бусад одоо сэргийгдэх эрчим хүчний хууль гэдэг ийм салбар хуулиуд хийхээр бол ажиллаж байгаа гэж ойлгосон. Тэгэхээр дулаан хангамжийн хувьд бол тодорхой бие даасан хуультай байхад буруу зүйл ерөөсөө байхгүй. Яагаад гэвэл Монгол улс хүүтэн сэрүүн уран амьсгалтай жилийн 8 сар нь дулааны ийм юутай тэгээд дэлхийн хамгийн хүүтэн нийслэл гэдэг. Тэгээд түрүүний миний хэлсэн энэ дулаан дээр ялангуяа хөрөнгө оруулалтууд бол тодорхой хэмжээнд хотын бас асуудал байдаг. Одоо Улаанбаатар хотын дулаан хэмжээ асуудал бол Улаанбаатар хот, Дархан бол Дархан хот, хотын тодорхой хэмжээнд бас дулааны бодлого, хөрөнгө оруулалтын асуудлыг орж явж тэр олон нийтийн эрх ашиг тодорхой хэмжээнд хангах ийм үйл ажиллагааг бол хийх ёстой гэж ойлгож байгаа. Зөв. Мэндээгийн үед одоо танаа төсөлтэй байгуулагдсан одоо үндэслэл зорилго одоо өнөөдрийг хүртэл одоо хийсэн ажлаа дүгнүүл одоо шийдэл тал дээр нь ямар ажлыг хийж чадав, ямар ажлыг барахгүй ингээ яг хан мөргөөд ингээ зогсов. Манай төслийн хувьд яг одоо уучраа олоод өстой яг одоо юмудаа эхлээл бийж идлээ манай төсөл дуусчихсан харамсалтай тий. Тэгээ энэ ташрамд одоо бас энэ төсөлд оролцож исэн бас төрийн байгууллага хувийн хвшил мэргэжлийн холбоодод бидний дэмжиж оролцож исэн бүх хүмүүстээ бас баярлалаа гэдгийг хэлмээр байна. Манай төслийн хувьд яг таны саяны асуулттай холбоотойгоор яг юу болж өнгөрч исэн бэ гэхээр жишээ нь одоо нөгөө эрчим хүчний одоо реформыг хийх гэж байгаа энд нэлээ манайх нэлээ дэмжлэг үзүүлж одоо ажиллаж байсан. Гэхдээ дэмжлэг үзүүлнэхээр яг энэ реформыг хийхэд ямар чадамж дутагдаад байна вэ? Юу болоод байна гэдэг нөхцөл байдлын үнэлгээнүүдийг нэлээ хийсэн. Тэгээд нөхцөл байдлын үнэлгээнүүдийг хийгээд явхад бүх оролцогч талууд өөр ойлголттой. Реформ гэдгийг зарим хүмүүс үн өсгөх гэж харж байна. Реформ гэдгийг зарим хүмүүс энэ нүүрсний бүтцийн өөрчлөлт гэж эсвэл харж байна. Эсвэл нүүрсдээсээ одоо татгалзаад сэргээгдэрчим өчч гэж харж байна. Тэгээд бүх хүмүүс өөр одоо нэгцэн ойлголт байхгүй байна гэдэг нь айгүй. Энэ бол айгүй том аюул, эрсдэл байхгүй. Ягаад тэгэхээр нөгөө реформыг чинь нэг зүгт харахгүй байна л гэсэн үг байхгүй. Тэгэхээр нөгөө сая тавуудаж даргын хэлдгээр энэ реформд үнийн хувьд бол Монгол улс нөгөө өрсөлдөх чадвар баймаар шүү дээ. Тэгээ өрсөлдөх бусад салбарууд маань нөгөө үйлдвэрүүд маань үнээрээ зах зээл дээр хамгийн түрүүнд үнээрээ л бид нар өрсөлдөн тий. Тэгвэл үнээрээ өрсөлдөхээр эрчим хүчний маань өндөр байгаад тах юм бол бид нар нөгөө өрсөлдөж чадахгүй болчихно. Бусад бүтээх салбарын маань бүтээгдэхүүнүүд. Тэгэхээр тэр нэг үнийг өндөр байлгах гэдэг нь бидний зорилго биш. Үнийг оптимал түвшинд байлгах нь бид. Тэгвэл яг оптимал түвшин нь энэ юм а гэдгийг гаргаад ирсэн тийм өнөөдөр яг бодиттой судалгаа бас байхгүй. Тэгээ түрүүний яриад байдаг тэр нөгөө багнуурын одоо үйлдвэр маань багнуурын уурхай маань алдагдлгүй ингээд гарч ирж байна гэдэг. Гэхдээ өнөөдрийг хүртэл багнуурын нүүрсний өртгийг яг одоо бас хэлж чадахгүй байгаа шүү дээ. Уул техникийн нөхцөл нь хүндэрсэн гэж бид нар яриад байгаа шүү дээ. Тэгэхээр яг энэний нөгөө нэг одоо суур судалгаанууд маань байхгүй байгаа ажиглагдаад байгаа юм. За тэгээд нөгөө реформтой холбоотой нөгөө бүх оролцогч талуудын маань ойлголтын зөрүүтэйгээс болоод яг үзэл баримтлаа хамгийн түрүүнд гаргах дээрээ манай одоо төсөл ажиллаад яг үзэл баримтлаа гаргая, ингийн гэдэг дээрээ явж исэн. Тэгээд үзэл баримтлыг гаргах шаардлагатай юм а гэдгийг бол одоо манай төсөл яг байгуулагдаад 1 жил орчим болж байхад бол бас хүмүүс төдийлөн санал нэгдэхгүй байсан. Реформын үзэл баримтлыг гаргах хэрэгтэй байна гэдэг. Үзэл баримтлыг гаргаж иж тэндээс чинь бодлого гарна. Бодлогох чинь яаж гарах гээд байгаа юм бэ? Үзэл баримтлал чинь яаж гарах гээд байгаа юм бэ гэдэг түрүүн бас хэллээ нөгөө өрсөлдөөнийг бий болгох шаардлагатай байна гэдэг шүү дээ. Гэтэл нөгөө бодлого маань өрсөлдөөнийг сайн болгох, өрсөлдөөнийг бий болгоё гэдэг бодлого гарч болохгүй байхгүй юу? Бодлого маань өрсөлдөөнийг бий болгоход ямар хүндрэл бэрхшээл асуудал тохиолдоод байгаа юм, энийг хэрхэн шийдвэрлэхэд ямар бодлого баримтлах юм бэ буюу юуг ирэмбэлж хамгийн түрүүнд хийх ёстой юм бэ гэдэг чинь бодлого байхгүй.
Гэтэл яг одоо тэгвэл бид нар яг энийгээ хийх гэж ойлголцох гэж шүү те. Энийгээ цөмөрөө реформ гэж харж шүү гэж үзэл баримтлаараа бид нар санал нэгдэх процесс маань явагдахгүй байгаад байна. Харахад энэ тэд парламент дээр бараг нэг 2 хэсэг байгаад байгаа мó. Засгийн газар нь бараг 2 3 хэсэг. Олон нийт нь бүр олон те. Мэргэжлийн байгууллагууд нь бүр олон, инженерүүд нь бүр олон өөр бодолтой. Тэгэхээр энийг нэг зүгт харуулахын тулд энд манлайлагч хэрэгтэй. Яг хин энийг манлайлж явах вэ? Тэгээ альва реформ бол дандаа манлайлагчдаар хийгддэг те. Тэгэхээр манай төслийн хувьд бол бас ийм манлайлагчдыг бэлтгэх ийм төсөл хөтөлбөрийг бид бас дэмжиж ажиллаж байсан. Одоо тэрний маань ийм болор цам одоо яг ирээдүйн манлайлагчдын холбоо та хамтарч ажиллаж байсан. Тэгээд одоо энэ төсөл манаас амжилттай явж байгаа. Энэ бол бас бидний нэг үр дүн. За асуулттай холбоотой ийм л. За баярлалаа. Нямдава цохилын хувьд одоо хувийн хвшилд одоо энэ эрчим сүлжээ гэдэг компанийн яг хийдэг ажлыг нь товчхон тайлбарлаад өгөөч. Та бүхэн үйлдвэрлэсэн цахилгааныг те түгээдэг гэсэн үг. Тэгэхээр Монголд яг танаатай адилхан хэдэн компани байна. Өрсөлдөөний орчин ямар байдгийг одоо ингээд цахилгаан түгээхэд тусгай зөвшөөрөл энэ төр авах бах те зохицуулах хорооноос тэгээ бодвол одоо ингээд төрийн байгууллага шиг алдагдaltaй ажилддаг байлгүй те ашигтай ажиллаж чадж байгаа юу? Одоо энэ эрчим хүчний одоо эрх чөлөөнд хүрэх энэ процесс танай компани оруулж байгаа хамгийн том хувь нэмэр нь юу вэ? Манай компани 2004 онд байгуулагдсан. Эрчим хүчний салбарт түгээх хангах үйл ажиллагаа явуулдаг анхдагч компаниудын нэг. Тэгээд энэ салбарт яг манайхтай үйл ажиллагаа адилхан үйл явж байгаа 14 компани байгаа. Жижиг тийм бүгд хувийнх. Тэд нар маань бол манай эрчим хүчний салбартаа бол маш бага хэмжээний 1-2% эрчим хувийг л эзэлж байгаа түгээх бодлоо. Үйлсийн өөрсдөө төр өөрсдөө ерөнхийдөө хийж байгаа гэж ойлгож байгаа. Маш бага хувийг эзэлдэг. Бид бүхэн үн тарифын хувьд бол яг л одоо төрийн зохицуулалтын системээр явж байгаа. Зохицуулах хорооноос зөвшөөрөл аваад тэр хүрээндээ бид нэр зардлуудаа батлуулаад яг одоо нөгөө саяны хэлж байгаа өмнө нь бол алдагдaltaй ажилласан одоо баг нэг тарифт юунд өртөгдөөд хүрсэн хэмжээнд ийм хэмжээнд л ажиллаж байгаа. Бид нар ашигтай ажиллахын тулд бол өөр ажил хийж ажил ашигтай ажиллах үгээс яг энэ хийж байгаа үйл ажиллагаагаар бид нар яг одоо төртэй адилхан ийм зохицуултаар явдаг учраас зохицуултаа тарифтай учраас яг адилхан л тэр алдагдaltaй бол алдагдaltaй 0 баланстай тэр системээр л явж байгаа ийм салбар. Тэгээд ер нь бол цаашдаа түрүү би бас дуржсэн манай эрчим хүчний салбарт бол төрийн монопол бол нэлээд өндөр байдаг. Аль нийт ганцхан цахилгаан түгээх хангах үйл ажиллагаа биш. Үйлдвэрлэх, дамжуулах, за барилга угсралтын хүрээнд ч гэсэн ер нь бол судалгаа бий үзэхээр харж байхад төрийн оролцоо 80%, хувийн хвшлийн оролцоо нийт барилга угсралтын нийт ороод шүү 20 орчим хувь эзэлдэг юм байлээ. Тэгэхээр бол хэд давмгаалсан оролцоотой гэж хардаг. Би зөвхөн хууль дээр нэмээд хэлэхэд хууль дээр бол нэлээд бас ач холбогдлоо гэж цэцэг гишүүн дээр саналуудаа өгж ажиллаж байгаа. Тэр хүрээнд сая тав дарга хэллээ 2001 оны хууль бол мэдээж 20 гаруй жилийн өмнө батлагдсан хууль өгөөжөө өгсөн, үр дүнгээ өгсөн. Өнөөдөр бид нэр 21 дэх онд тэрнээс хойш 20 жил болчихлоо нөхцөл байдал шал өөр төвшөнд очсон. Энэ нөхцөл байдалтайгаа уялдаж хууль дүрм маань шинжлэгдэж батлагдах ёстой, өөрчлөгдөх ёстой. Тэр хүрээндээ бол өөрчлөлтийг хийх гэж энэ баг бүрэлдэхүүн ажиллаж байгаа гэж бодож байгаа. Тэгээд хувийн секторууд төрийнхэн маань ч гэсэн оролцоотойгоо саналуудаа өгж байгаа байх. Тэгээд бид бүхэнс нэлээд саналуудаа өгж байгаа. Тэгээд энэ дээр гол манай хүмүүсийн хэлж байгаа, оролцогчдын хэлж байгаа зүйл бол нөгөө өрсөлдөөнийг бий болгох ёстой тий гэдэг энэ чиглэлсэн бас зорилтон дээр тодорхой оруулж өгөх ёстой гэж бодож байгаа. Зах зээлийн хувьд үр өгөөжтэй байх нөхцөлийг бүрдүүлнэ гэдэг зорилтон дээр оруулж өгөх хэрэгтэй. Хоёрдугаарт нь болохоор юу яаж байгаа. Энэ манай 2001 оны хууль маань ерөнхийдөө ийм маш ерөнхий хууль. Хуулиар зохицуулагдаагүй маш олон зүйлийг журмаар зохицуулдаг. Энийг одоо халах хэрэгтэй гэж концепцийг бол хувийн байгууллагууд ер нь харж байгаа. Тэгэхээр энэ нийтийн хуулийн дээр тийм юм бил хуулиар зохицуулагдаагүй л хоригдно гэдэг зарчмыг үндэслээд энэ хуульд маш тодорхой энэ онцгой салбарынхаа хуулийг маш сайн хуульчилж өгөх ёстой. Одоо яг байгаа нөхцөл байдал дээр 800 журам байна, хуулиас тавсан журам гэдэг ингээл янз бүрийн асуудал зөндөө ярьж байгаа учраас эргэл хасны дарга асуудал яриад бүх салбарт байгаа. Манай салбарт яг бас тийм хуулиасаа тавсан
төрийн байгууллагад янз бүрийн ингээд асуудлыг бүр ингээд өөрсөндөө зориулсан янз бүрийн тариф татвар юм авдаг хүм дөрөм журамтай ийм зүйлүүд маш их байна. Энэ зүйлийг маш тодорхой болгож оруулж өгөх хэрэгтэй. Гурав дахь би нэг point хэлмээр байгаа. Тэр нь юу гэхээр одоо зохицуулах хороотой би бол ингэж боддог. Үн тарифтай холбоотой, шийдвэр гаргалттай холбоотой юм дээр зохицуулах хороог одоогийн төвшөнд бол зохицуулагч энэ удирдлагыг бол засгийн газраас томилдог байгаа. Энийг бол одоо шууд шинэ хуулийн дээр заавал зааж өгöd улсын хуурдаас томилдог байх, хараат тусаар томилдог байх. Тэр нь юутай холбоотой нь үн тариф одоо нэмээд ингээд өрсөлдөөнийг бий болгоо ингээд өөрчлөлт хийгээд зохицуулах маань ингээд ажиллаа хийгээд ингээд саналаа өргөдөг сайд дээр очдог, нэг бол засаг дээр очиод ерөнхий сайд дээр очиод ингээд зогсчдаг, гацчдаг. Хараат байгаад хараат бусаар ажиллах ёстой. Гэтэ хараат бусаар ажиллаж чадахгүй нэг шаарч. Энэ концепцийг маш сайн оруулж өгөх ёстой гэж би боддог хуульд. Тэгээд дэмжигдээсэй гэж бодож байгаа. Зохицуулагч нарыг бол зохицуулах хорогод хараат бусаар ажиллах боломжийг нь улсын хурлаас томилдог байх болно. Ёстой. Тэгж чадах юм бол жинхэнэ утгаараа тэр үн тарифа, индексжүүдэд нэмэгддэг тэр ингээд хараат бусаар ингээд ажиллах боломж нь бүрдэх юм а. Яг өнөөдрийн нөхцөлд бол ийм боломж өртөхгүй байна гэж харж байгаа. Миний бодлоо шүү. Тий, би нэг хоёр юу яа. Зохицуулах хорооны зохицуулагч нарыг яг зүгээр их хурлаас томилдвол шууд тийм хараат тусаар ажиллах тийм нөхцөл бол би бол бүрдэнэ гэж хэлэхэд бол бас тийм баталгаа байхгүй. Ер нь бид нар цаашдаа юуг яавал хараат тус үйл ажиллагааг сайжруулах гэвэл одоо эрчим хүчний хуулиараач тэр одоо зохицуулах хороо зохицуулагч нар одоо тэр эрчим хүчний хуулиар энэ компаниудын бодит өртөх зардал үн тарифыг батлах энэ үүргээ биелүүлэхгүй бол яах ёстой юм бэ гэдэг хариуцлагыг одоо бид нар жишээлбэл үн тарифыг 19 оноос хойш хөдлөхгүй байжгаад тэр оронд одоо цалингаа аваад яваад нь шүү дээ тийм үү. Тэгэхээр энэ ажлыг хийгүүхэн төлөө яах ёстой гэдэг мэдээж энэ үүрэг хариуцлагын асуудлыг нэгдүгээрт орж ирэх ёстой. Хоёрдугаарт би түрүүн бас нэг хэлсэн юм үн тариф гэдэг чинь би түрүү ярьлаа. Энэ тодорхой хэмжээнд энэ нийтлэг үйлчлэгээ болчихсон энэ чинаар орлоготой баян маш олон янз иргэд байна. Тодорхой хэмжээнд аливаа улс оронд бол зарим ихэнх орнууд бас татаастай үн явдаг. Тийм учраас зохицуулах хороод тодорхой засгийн газартаа ойр ажиллаж энэ татаасаараа тодорхой хэмжээнд энэ нийгмийнхаа эмзэг хэсгийг бас хамгаалж явах нэгдэлтэй засагтайгаа бол засгаас ямар ч тийм хараат тус бий дагаад ажиллах гэхэд бол бас нэгдүгээрт хэцүү. Хоёрдугаар түрүү нэмдөө захирал нэг төрийн монопол гэдэг нэг юм ярьчлаа. Төрийн монопол гэж бол би бол байдаггүй гэж боддог. Тэр бол өөрөө эзэн бий юу шин чанартай. Эрчим хүч өөрөө натуралны монопол гэж ярьдаг тийм ээ. Зүй эсний монопол. Манай өрсөлдөөний тухай хуулиар бол зүй эсний монопол. Таныг ирлүү нэг л цахилгааны онцс ордог, нэг л дулааны шугам ордог. Тэгэхээр бид нар цаашдаа одоо шинэ хуулиарч тэр юун дээр анхаарах хэрэгтэй гэвэл түрүү нэмдөө захирлын зөв хэллээ. Манай хуулийн дээр тодорхойгүй зүйл маш их байдаг. Тийм учраас эрчим хүчний салбарт төр нь юу хийхээ, хувь нь юу хийх гэдгээ маш тодорхой зааж өгмөр байгаа. За их усүр дээр бол хувийн хвшил бол оролцох нь ойлгомжтой тодорхой. Их усүр барьж болно. Түрүүн энэ натуралны монопол хэрэглэгчд бол зайлшгүй сонголтыг бий болох ёстой. Энэ монопол салбарч нь яваад бүр цаашаа олигопол болоод одоо та нар Японыг харсан байх. Энэ дамжуулах төгөөсүүлж байгаа 95 оноос хойш энэ реформ хийгээд 2016 онд дамжуулах түгээхэд төрд авч байгаа. Тэгэхээр энэ юу гэхээр хэрэглэгч тодорхой хэмжээний сонголт. Тэгэхээр хангах хэсэг уу? Түгээх гэдэг маань сүлжээ айл руу орж байгаа тэр дэд үсттэй хангах хэсэг маань цэвэр борлуулалтын үйл ажиллагаа явуулдаг компаниуд бол хувийн компани өрсөлдөөнд одоо их усрээсээ өөрсдөө их усртэж байж болно чөлөөт өрсөлдөөн бий болгоод хэрэглэгчдэд энэ үйл ажиллагаа явуулдаг. Тэгэхээр нөгөө талаасаа төр юунд орохгүй байх хэрэгтэй гэвэл төр энэ эрчим хүчний барилга байгууламж барих, зураг төсөл хийх, за тэгээд засвар үйлчилгээ. За энэ хувийн хвшил бол энэ бүх ажлуудыг хийх хэрэгтэй. Тэр оператор ашиглалтын үйл ажиллагаач хувийн хвшил хийх хэрэгтэй. Миний хэлээд байгаа зүйл маань эцэст эрчим хүч гэдэг маань хэд хэдэн тийм шин чанартай болдог шүү дээ тийм үү. Ийм зүй эсний натуралны монопол тийм үү. За ингээд хүн болгоно хэрэгцээтэй. Тийм учраас зайлшгүй бид нар тэр олон нийтийн эрх ашиг сонголт гэдэг юм ин бий болгож явж явах хэрэгтэй. Тэгэхээр олон улсын жишгч бас тийм л байна л да. Дэлхийд дээр өнөөдөр бүгд эрчим хүчний бүх салбар нь одоо юу гэдгийг хувьд 100% их усүр дамжуулах төгөөсүүлжийг нь хариуцаад явж байгаа тийм орн бол цөөхөн байна. Гэхдээ Европын холбооны нэг 10 хэдэн цөөхөн орн байна. Одоо та нарын сая ковид энэ Орос Украины дайны үед Германд гэхэд буцаад ялангуяа энэ саяны тэр эрчим хүчний үнийн өсөлттэй холбоотой нэлээд хэдэн компаниуд дампуураад буцаад тэр ард иргэдийг эрчим хүчний найдвартайгаар хангахын тулд төрн хөрөнгө оруулж тэр компаниудыг ингэж явж байгаа тохиолдол байна. Тийм учраас одоо хувийн хвшил нь юугаа хийхин, төр нь юугаа хийхин. Тэгэхээр дамжуулах түгээх бол миний бодлоор түгээх нь бол орон нутгийн өмчөд, дамжуулах нь бол төрийн өмчөд их усвар хангах хэсэг дээрээ хувийн хвшил оролцоод
ингээд явах хэрэгтэй. Өнөөдөр бол манайс төрийн эмчит компаниуд хувийн компаниудтай өрсөлдөөл засвар үйлчилгээ хийгээл, шугам барайл, зураг төсөл хийгээл ингээл явж байгаа. Энийг ч гэсэн хориглох хэрэгтэй. Тэгэхгүй бол энэ хувийн хвшил маань хөгжихгүй байгаад нь шүү дээ. Эрчим хүчний ТЭЦ 3 4-үүд 97 онд засварын компаниудын тусдаа гаргасан. Тухайд одоо 1400 3400 ажилттай байж байгаа л 3400 хүний засвар ингээл 8900 хүнтэй үлдсэн. Одоо эргээд дахиад засварын цехтэй бий болчихсон. Тэгэхээр нөгөө нэг хувьд гарсан засварын компаниуд чинь хөгжихгүй байна, томрохгүй байна. Тэгэхээр энэ дараагийн энэ хууль эрх зүйн тодорхойгүй энэ байдлуудаар энэ зүйлүүдэд хийх ёстой. Нөгөө нэг асуудал нь өнөөдөр энэ экспортлох, импортлох асуудлыг яригдчихэж байгаа. Тэгэхээр энэ асуудлыг ч гэсэн бас тодорхой хэмжээнд төр нь ямар хэмжээнд оролцохыг, хувийн хвшил ямар хэмжээнд оролцохыг гэдгээ бас тодруулж илүү наривчилж өгөх юм шаардлага бол байгаа. Одоо яг таны ярьсан зүйлүүд одоо шинэ энэ хуулийн өөрчлөлтийн бүгд туссан байгаа юу? Тусч чадж байгаа юу? Би одоо яг ажлын хэсэгт н ороогүй учраас мэдэхгүй байна. Орох байх гэж биднээс яг санал дулааны хуулийн дээр бол санал авч байгаа. Захиргааны эрчим хүчний хуулийн дээр бол одоо дахиж юу авах. Уул нь бол энэ анхдагч хуулийг бол засгийн газар өргөн барьдаг. Тэг яг инх цэцэг гүшүүн ажлын хэсэг их хурлаар ингээд их хурлын дараагаар байгуулагдсан ажлын хэсэг ингээд ажиллаж байгаа хуулийн төслөө мэдээж засагтай хамтарч өргөн барих байх гэж ойлгож байгаа. Тэгэхээр эрчим хүчний яам бас энэ дээр бас тодорхой хэмжээнд ялангуяа дулааны хууль бол анхдагч хууль учраас бас засгийн газар зайлшгүй нэгээр дамжих байх л гэж бодож байгаа. За сая стадийн ярианд донд маш олон удаа нөгөө гол асуудлуудын нэг нь нөгөө их усрын дутагдал гэж хэллээ шүү дээ, тий. Тэгээд нөгөө Болрогийн хэлдгээр төрхөөс өмнө яригдчихсэн тэр нөгөө усан цахилгаан станцыг тий. За одоо 5 дугаар станц тий. Дулаан цахилгаан станцын бас гэл яриа. Сая тэгэл газар мазрын чөлөөлөл юм эхэлж ийн гэж яриад ах шиг байна. За сүүлийн үед бас хүн амтны нэлээд божигнуулсан нөгөө юутай холбоотой, ураантай холбоотой төсөл байна те. Нэг хэсэг нь ингээл нэгэн нөөц нь байгаа бол ураны цахилгаан станц байгуулах ёстой, ёсгүй гэл ингээл мэтгэж чинь да. Тэгэхээр та бүхэн байгаа мэдээлэлээ хуваалцаач нэмэлт ойрын одоо 5 жил та бүхэн ингээд 5 жилийн дотор нэг арай гайг болчих واخ гэж хэлээд байна шүү дээ. Энэ 5 жилийн хугацаанд хаана ямар нэмэлт цахилгаан дулааны их усрууд ашиглалтанд орохоор байна, хэр бодиттой байна. Саяны тэр нэг уран болон ус сэргийгдэх эрчим хүчний төслүүд нь хөрөнгө оруулалт талаасаа, эрсдэл талаасаа хэр Монголд одоо зохих юм болоо. Энэ жаруулж байна. За ТЭЦ 5-ын төсөл бол хүн болгон мэдж байгаа. Маш олон жил яригдж байгаа. Тэгээд нийслэл сүүлийн үед эрчим хүчний салбар руу төсөл хөтөлбөрүүдийг бол бас нэлээд санхүүжүүлж нийслэл бол эрчим хүчний яамыг бодвол бас тийм аж ахуй үйл ажиллагаа явуулдаг хөрөнгө мөнгөтэй байна. Тэгэхээр энэ бол бас тодорхой хэмжээнд одоо их усрын эрчим хүчний их усрын төслүүдийг хийхэд бол бас дүхэмтэй байна. Багнуурын 50 мегаватт 200 мегаватт цагийн батарейг нийслэл бонд тусгаад барьж өнгөрсөн үйл орууллаа. За одоо энэ ТЭЦ 5-ын төсөл төр ч гэсэн ТЭЦ 2-ийн үнсэн сан дээр 300 мегаваттын цахилгааны за 340 гкал дулааны ачаалтаа энэ төслийг төр хувийн хвшлийн сонгон шалгаруулалтаар хийхээр ингээд ажиллаж байна. Хамгийн гол асуудал бол энэ нийслэл энэ дээр миний нэг санаа зовж байгаа асуудал маань энэ хөрөнгө оруулагч маань одоо тэр эрчим хүч худалдаа авах гэрээ тодорхой хугацаанд энэ чинь 20-25 жилийн хугацаанд үйл ажиллагаа явуулна. Монгол улсад гадны хөрөнгө оруулагч орж иж юм хийх нь биш. Тэгэхээр засгийн газраас нэмэлт баталгаа ер нь ихэнх хөрөнгө оруулагч нар тэр sovereign guarantee гэж шаарддаг. Бүтээгдэхүүн заавал авна, авалтын үнээр авна гэдэг. Тий, одоо тест таб бол тухайн үед би тест табын ажлын хэсгийн хэлцээрийг ахалж ирсэн. Тэгээ тест таб бол ямар асуудал тавьж ирсэн бэ гэвэл сарын минимум орлого $20 сая Монгол банкнд кредит бэлэн зайлшгүй байх хэрэгтэй. Диспетчер үндэсний төв мөнгө өгөөгүй нөхцөлд тэр мөнгийг татна, тэр мөнгө ингээд байж хэвээр. Тэгэхээр тэр маань өнөөдөр манай төсвийн доктортой байдлын тухай бусад энэ хуулиар болвол сангийн яам бол тийм баталгааг Жасааргон засгийн газрын үед нэг гаргасан юм байна лээ. Марубины гэдэг нь тэр гарах боломжгүй эрчим хүчнийхаа тэр диспетчер үндэсний төвтэй худалдаа авах гэрээ хийсэн PPH баталгаа болно гэж ярьдаг. Энэ маань ялангуяа энэ банкны зээлдэгчнэрт энэ баталгаа болдоггүй. Нөгөөх нь ямар баталгаа байдгүй гэхээр одоо 1.5 тест бол $1.5 тэрбум хөрөнгө оруулалт бол яригдчихсэн. Тэгэхээр энэ $1.5 тэрбум орсон хөрөнгө оруулалтыг магадгүй Монголын засгийн газар гэрээгээ зөрчөөд танах өндөр үнэтэй байна, ахаа болчлоо гэх юм бол энэ оруулсан хөрөнгө оруулалт ирээдүйд болох ашигтай засгийн газар тэрийг одоо нөхөж өгнө гэдэг. Тэгэхээр энэ нь бол одоо 25 жилийн хугацаанд үйл ажиллагаа явуулна гэвэл 6-7 орчим тэрбум долларын асуудал яригдчихсэн. Тэгэхээр ийм баталгаанууд ялангуяа Монгол шиг бид нар хэллээ үнэтрепний юм доогуур улс төр эдийн засгийн тогтворгүй хөгжиж байгаа орнуудад бол гадны хөрөнгө оруулагч зайлшгүй ийм баталгаанууд шаарддаг. Тэгэхээр ийм баталгаа одоо шаардаа тэрэн дээрээ унчих үедээ харин тэрэнд орвол одоо
нэгэнт нийслэлчин эрчим хүчний яамыг бодвол аж ахуйн ийм мөнгө төрөхтэй газар энэ мөнгөө гаргаад цэвэр EPC-гээр одоо багнуурын тэр батарей хийсэн шигээ ингээд хийвэл энэ төсөл бас амжилттай богино хугацаанд явчих юм биш байгаа. Өнөөдөр 5-7 цахилгаан станц явахаар бэлэн оюутлахын тэнд бэлэн хэрэглээ байна шүү дээ. Яагаад явсангүй вэ? Энд 15 онд 5-7 дээр MCS Японы компанитай бас түншлэлээр шалгарсан шүү дээ. Тэгэхээр энэ дээр Eritrean-тэй баталгаа гаргасан бол энэ 5-7 төсөл явах байсан. Eritrean-тэй баталгаа гаргаагүй гүний урхан санхүүжилтийг шийдэж аваад одоо нэгсэндээ Монголын засгийн газрыг морьсон. Тэгэхээр Турксгил оюутлахын баталгаа гаргана гэхлээр одоо тэр тест 5-7 станц дээр санхүүжилт олгож ирсэн ДЖБ бусад олон улсын банкуд бол оюутлахын төсөл бол баталгаа болохгүй. Ягаад гэвэл хятадгилаа хачвал яах вэ? ЗСУ нь унчвал яах вэ? Eritrean-тэй бол дэлхийн нийтээр төмөрийн хөдөр зис алт тэр чин Монголын эдийн засгаас том юутай байж байгаа шүү дээ. Тэгэхээр Eritrean-тэйгийн баталгаа гаргасан нөхцөл тест 5 дээр орж ирнэ гэж хэлсэн. Тэгээд Eritrean-тэйгийн баталгаа гаргахгүй бид нар оюутлахын төслийн 66% 66 дотроо дөнгөж бас олонх нэг 51% те. Тэгэхээр бид нар 100% төсөл төр баталгаа гаргах боломжгүй гэдэг шийд гараад тэгэл 5-7 бэлэн хэрэгцээ тэнд оюутлахаа дээр болно. Атас авч байгаа хэрэгцээг ингээ байх. Тэгэхээр энэ ялангуяа project finance төслийн санхүүжилтийн төсөл гэдэг бол мега төслүүд бол маш эмзэг ийм одоо улс төрийн эдийн засгийн тогтворгүй орнд. Тэгэхээр миний одоо хэлээ төгсөөд байгаа юм бол энэ хувийн хвшлийн даахгүй байгаа эрсдлийг төр авч эрчим хүчээр төрүүлж өгч концепцийн дагуу тодорхой хэмжээнд ядаж нэг 2-3 байршил төр эрчим хүчний их усруудыг бариачаа. Өнөөдөр бол маш олон компаниуд сошиал авч байна. Тэгэхээр энэ авсан компани болгоно энэ төслийг явуулна гэдэг баталгаа байхгүй. Яагаад гэвэл Монголын эрчим хүчний хэрэглээч юм бол хязгаартай. Энээс хэддэх нь авсан их сошиал авцсан байгаа байхгүй. Тэгээд ийм баталгаа шаардахгүйгээр энд орж ирээд станц барьж байгаа гэж байгаа бол тэр мөнгө эсвэл тийм цэвэр бас мөнгө биш мөнгө авах бас тийм байх магадaltaй гэсэн үг. Яг цэвэр бизнес эдийн засгийн утгаараа бол тийм ээ. Нэмэлт их усрууд дээр та бүхэнд ямар мэдээлэл байна? Төслүүд дээр дулаан цалбар. Манай төслийн хувьд нэмэлт их яг тэр гэж нэрлэхээс илүүтэйгээр нэг ийм бас нэг дахиад чадах талаас нь нэг юм. Ирчис Монгол гэх те нэг компани байгуулагдаад бүх юмаа одоо энэ ч базы гэдэг төрийн байгууллагууд гэж тохирсон гэж би ойлгоод байгаа шүү дээ ойлголтоо. Тэрэн дээр нөө засаглал талаас та яаж үнэлгээд үнэлдэг гэж байгаа юм бол таас. Тэг яг манай төслийн хувьас бол тийм үнэлгээд өгөлтөл өгсөн юм байхгүй. Гэхдээ би зүгээр нэг энэ талаар олон жил одоо ажиллаж байгаа зүгээр хүндлэнгийн хүнээс харахад бол юу гэж харагдаж байна гэхээр дахиад нөгөө энэ систем маань өөрөө бодлого боловсруулагч нар хэрэгжүүлэгч нар маань те энэ болгоны ингээд нэг үүрэг ройл нь алдагдчихад байгаа учраас энэ үүрэг ройлыг хэн нэгэн хийх хэрэгцээ энэ бодит байдал дээр үүсээд байгаа байхгүй. Тэр хэрэгцээг хангах гэж одоо энэ нийгэм чинь альва юм чинь ингээд нэг өөрийнхөө эмчилгээг гаргаж ирдэг те. Тэр үүднээс гарч ирсэн хэрэгцээг хангах гэж гарч ирсэн зүйл гэж хараад байгаа юм. Тийм учраас би нэг бурууч гэж хэлэхгүй, зөвч гэж хэлэхгүй байгаа. Гэхдээ жишээ нь Эрдэнэс Монгол гэх компани бас бид нар адилхан байгуулад олон жил болж байна тий. Өнөөдөр Эрдэнэс Монгол ямархуу одоо засаглалтай, ямархуу явж байгаа, ямар ашиг орлоготой явж байгаа хүмүүст бол ойлголт байгаа. Яг Эрчис Монголыг үүнээс илүү байгуулах манай бүр үндэсний хэмжээнд бид нэр тийм мэдлэг ойлгож чадах маань байгаа билүү гэж бодох талаас нь бид нар зөв явуулъя гэж бодох юм бол зөв явж болно. Гэхдээ бид нарт тийм нөөц болцоо маань байгаа билүү гэдгийг бас бид нар бодоод айгу сайн төлөвлөх хэрэгцээ байгаа даа юм. Тэр нөгөө нэг түрүүний тэр нөгөө их усрууд дээр гэл тэгж штэ нөгөө энэ дээр нөгөө аукцион хийх гээд байгаа гэж би одоо сонсоод байгаа. Тэгээд хийх гээл яваад байгаа. Баруун наачиг нийтлэг байдаг л зүйл тий. Билээ штэ тий. Гэтэл нөгөө бид нар аукшн чинь бол ингэж байгаа штэ тий. Одоо хамгийн энгийнээр одоо хүмүүст ойлгоод байна. Потенциалтай газруудаа тодорхойлцоод одоо энэ потенциалыг дээр хэн ямар үнээр өрсөлдөж орж ирэх вэ гэдгийг нь эхлээд техник болон чанарын үнэлгээг нь хийчээ тэгээ үнийг нь ярьдаг тий. Гэтэл манайхан болохоор нөгөө буцаад янз бүрийн нөгөө нэг хэл лам тий тийм маргаан заргаанаас айгаад чанар техникийнхаа нөхцөлийг төрүүлж үнэлэхээс илүүтэйгээр үнийг нь айгуух чухалчилчаад байгаа. Одоо дандаа нөгөө богиносгосон нэрээр бид нар хилээд тасцсан нөгөө тендерийн хууль маань бол байнга л ингэж яваад шүү. Гэтэл тендерийн хуулийн дээр чинь хамгийн бага үнэтэйг нь аваа гэж юусоо хэлээгүй шүү дээ. Эхлээд чанар нөхцөлөө үнэлчихэд тэгээд тэр шаардлага хангаж явбал үнэ хараа гэж байгаа байхгүй. Тэгэхээр одоо аукцион нь бас ингэ явчих байдэ гэдэг тийм айц эрсдэл байгаад байна тийм. Тэгээд дээрэс нь нөгөө нэг төрүүлээд нөгөө баахан сая хэллээ шүү дээ. Айгүй олон зөвшөөрөл өгсөн. Тэгэнгүүт нөгөө одоо энэ аукцион дээрээ нөгөө зөвшөөрөл өгсөн хүмүүстэй дахиад зөвшөөрөл өгөх юм.
Айгүй олон зүйл ер нь ингэ шийдэгдэггүй байгаад байгаа. Тэгэхээр энийг бас айгүй сайн ингэ бодолцсон шийдэхгүй бол тендерийн хувь шиг явчих гэдэг айдас байна. Эрчим засгийн газар 2027 оны 2 дугаар улирлах хүртэл 66% буцаагаад эрчим хүчний яам байхаар өчигдөр шийдвэр гаргасан байна лээ. Тэгэхээр энэ бас зөв гэж бодож байгаа. Яг би бол яг тухайн зорилгын сайн мэдэхгүй учраас хэлж мэдэхгүй наа. Миний хувьд бол би Эрчим Монгол байгуулсан буруу гэж үзэж байгаа. 20 жилээр бид нар ухарч байгаа. Би түрүүлсэн 2001 онд хууль гараад энэ босоо юмыг эвтээ энэ бие даасан бий болгосон компаниудаас үйл ажиллагаа сайжирсан. Одоо ингээд буцаагаад ингээд босоо болгочихж байгаа. Тэгээ босоо болгохтой авчиад 44 компаниг нийлүүлээд эрчим хүчний 27 компанитай ингээд нийлүүлээд ингээд явчихж байгаа. Тэгэхээр засгийн газрын хууль эрчим хүчний хуулиар бол эрчим хүчний яам өссөн өсөөгөө тэр хуулиараа бол тэндээ эрх үүрэг нь яам. Удирдлагын тэр хоёрдмол байдал бий болно. Дээрээс нь нэмэлт одоо энэ яригдж байгаа зардлууд бий болно. Гэхдээ би Эрчим Монголыг юугаар зөвтгөх нэг шалтгаан өнөөдөр төрийн эмчит компаниуд давамгалж ийн гэж байгаа. Энэ засаглалыг зайлшгүй сайжруулах асуудал байгаа юу гэвэл байгаа. Өнөөдөр станц энэ төгөөс сүлжээнд ажиллаж байгаа энэ орон тоонууд тийм үү сонгуул болгоноор л нэг сайд солигддог дагаал баахан намын тавиул хүмүүсүүд ирдэг. Тэгэхээр энийг цэгцлэх энэ засаглалыг сайжруулах уриашгийг дээшлүүлэх энэ төрийн эмчит компаниудыг засаглалыг сайжруулах ийм хэрэгцээ шаардлага байгаа юу гэвэл байгаа. Гэхдээ арга зам нь буруу. Энэ төрийн эмчит компаниуд руугаа яаж энэ одоо зохих ёстой норматив орон тоонд энийг ажилуулах ёстой, яаж тэр засаглалыг л доод нээлттэй тэр одоо компани засаглал гэдэг юмыг илүү төгөлдршүүлэх ёстой гэдгийг бодно болохоос биш буцаагаад авцраад ингээд хийж байгаа нь бол энэ угаасаа тийм удирдлагын тийм хоёрдмол ойлгомжгүй байдлыг бий болгож байгаа. Тийм учраас энэ 27 оны 2 дугаар улирал хүртэл бэлтгэл ажлыг хангах гэдэг энэ тез сурын аваар бас нөлөөлсөн баг л та. Тийм. Юун дээр би бас энийг заавал асуумаар байна. Сая ингээд өрсөлдөөн байх хэвээр дээрэс нь энэ цахилгаан үйлдвэрлэх тал дээр ингээд чөлөөтэй либерал байх хэвээр гэдэг. Тэгээд нийт 21 аймага ингээд аваад үзэх юм бол хэдүүлээ нэг цахилгааны их усрээ 2 3 4 дугаар цахилгаан станц дээрэс нь одоо бүрэлжүүц гэдэг юм уу. Дархан Эрдэнэ дөөрийн гэсэн юутай те. Дорнод хамгийн сүүл завхан дээр са хувийн хвшил ялна штэ те. Дулаан цахилгаан станц барилна штэ те. Тэгээ таасаа яриан дээр дурч нийслэл баг юунаасаа илүү ажиллаад байна гэдэг те. Эрчим хүчний яамнаас илүү ажиллаад мөнгө төгрөгөө босгоод ингээд асуудал шийдэхгүй үзээд байна гэдэг шиг. Улаанбаатар хот ингээд өөрөө тусдаа нийслэл гэдэг хуулиараа ч юм уу тусдаа статустай байх шиг байна те. Өөрөө нөө бидаж мөнгө босгох эрхтэй гэдэг шиг. Тэгээ бусад аймагуудыг хэдүүлээ ингээд үзэхлээр бүгд уурын зох те. Тэгээ баг ингээд том аймагч өвөлдөө Улаанбаатар шиг утаатай болсон байгаа байхгүй те. Тэгэхээр ялангуяа би нөө Нямдаваа захирлаас асуумаар байна л да. Энэ бизнесийн хувьд боломжийг үл боломж үзтэй тийм ээ. Тинчээ ингээд дулааны цахилгаан станц бариад ёстой яг тэр орон нутагтай үн тариф элдвэдлээ маа ингээд тохироод байх юм бол тэр шиг завхан шиг яагаад бусад үлдсэн тэр 20 аймгийн ч юм 12 аймаг нь ингээд өөрийн гэсэн нэгдсэн дулааны цахилгааны станцтай барьж чадахгүй байгаа даа. Дээрээс нь тэр нэг хоёул ярианы өмнө хэлжсэн Солонгосын төсөл илүү нэг 10 аймгийг сонгож аваад нэг бүтлгүй юм яриа л одоо тэр бүр бах болсон юм шиг шүү дээ тий. Одоо тэгээ дараагийн хөлбрүүд нь яригдж байна. Хэдүүлээ зөвхөн бас үндэсний хэмжээгийн гот Улаанбаатараа голцоо яриад тах шиг байна. 21 аймгийн эрчим хүчний эрх чөлөөний хувьд одоо хийж байгаа ажлууд товын хвшлийн одоо санаачлахад юу байна? Ер нь бол тавуу дарга нэлээд тодорхой хэлчлээ. Нөгөө эрчим хүч нь байнгын нөгөө зэрэгцээ үйлдвэрлэлээс хэрэглээ цуг байх хэвээр. Тэгэхээр нөгөө бидний 21 аймагт маань тийм хэмжээний хэрэглээ байна уу? Хөрөнгө оруулалт хийхээр гэдгийг хамгийн дөрөв нь асуудал байх. Яг зөвхөн миний хувь хүний бодол юу бол одноо манайх ингээд тархмал ингээд маш өргөн дэлгүүрүүд нь нутагт маш урт шугамжуулж тийм тархмал хөөсөртэй. Гэхдээ гол юм нь энэчнэд төвдөө шахаа төвлөрсөн. Тэндээсээ ингээд маш хол зайд ингээд дамжуулдаг төгөөдөг ийм сүлжээ байгаа. Тэгээд маш сул сүлжээ. Бүр тэр төгсгөлд байгаа хэрэглэгчдэр бүр тэр баян үйлгээд байгаа хэрэглэгчдэр бүр ялтаас гэрэлцдэг ч юм те захам хаана гэдэг те нэлээ хоол байгаа 1000 км-ийн цаана байгаа. Тэгэхээр юу гэхээр бид нар бол ингээд улс төр геополитикийн асуудал яриад саяны хэлжээгээд ойрын 5 жилдээ бид нар ингээд орохоор их усүр байна уу гэхээр яг одоо миний санаад бол шуутхан бууж ирэхгүй байна. Одоо тэр орчих юм аа гэж орчих юм байна гэдэг. Тэр одоо бизнес болчих юм байхгүй байна. Нэгдүгээр, хоёрдугаар энэ станц одоо орчих юм аа гэдэг юм шууд бөөрөлжүүдийн хоёрдугаар модулаас өөр юм баг харагдахгүй байна гэдэг ч юм уу те. 5 дугаар цогцлоос мэдгүй эгийг 20 хэдэн жил ярьлаа гэдэг ингэж байна. Ингээд тэрний цаана улс төр тэр янз бүрийн эсэргүүцлүүд зөндөө байна. Тэгэхээр бид нар яах ёстой вэ гэхээр
бага чадлын төрөний хэлж байгаа 20 30 40 мегаваттын бага чадлын тархмал их үйлсвэрүүдийг бас бий болох хэрэгтэй. Сая аймагуудад дээр хаана боломжтой тэр нэр усан цахилгаан станц байж болно, төрөний хэлж байгаа тэр цахилгаан станц байж болно. Тэгэхээр тэрийг барьснараа би нэг одоо Чаргаатын усан цахилгаан станц 26.5 мегаватт орчоосоо гэж боддгийг. Тэр орчих юм бол тэр хавьд байгаа 2 3 аймаг эрчим хүчний асуудал үүсээд наан булган дээр тасарлаа гэхэд тэр аймаг хөлдгөөргүй болно нэгдүгээр. Хоёрдугаарт их үүсвэртэй болчихно. Хоёрдугаарт тэр хавьд их үүсвэр орсноороо чанар нь нэмэгдэнэ. Дамжуулах чадамж нь сайжирна. Тэр эрчим хүчний чанар нь нэмэгдэнэ. Гэх мэтний ийм одон давуу талууд байна. Тэгэхээр ийм бага чадлын юм дээр бол нөгөө геополитик, Орос, Хятадаас одоо янз бүрийн асуудал үүсэх нь харьцангуй бага байх болов гэж аахгүй. Тэгэхээр тийм бага чадлын их үүсвэрүүд дээр бас бид нар бас нэгэн болгын төвшөнд шийдвэр гаргаад тэрэн дээр нэг актер том юу гарахгүйгаас хов юм уу төртөөгөө хамтраад ингээд тэрэн дээр бас нэгэн хөрөнгө оруулалт хийгээд ийм тархмал их үүсвэрүүдийг бас бага чадлыг бий болгоосоо тэгэх юм бол бид нарт бас олон давуу талууд үүснэ гэж хардаг. Тэгэхээр тэр боддог бас бий болгох жижиг хэмжээний аврын ийм зүйл одоо хөрөнгө оруулалт хийхэд төрийн зүгээс болно болохгүй гэдэг тийм хязгаарлалтууд ерөөсөй багхгүй шүү дээ. Хувийн хвшилт өөрөө эрсдлээ үнэлэл тэгэл орно гэсэн үг шүү дээ. Тий. Одоо түрүүний тэр манайхан ярьлаа auction энэ 4-5 байршил дээр эрчим хүчний яам тэр дуудлага хөдөлთა зарлах гэж энэ бэлтгэл ажлуудыг хангаад Баян Хөлгийн Дувсууд, Дорнотод Сүхбаатарт тэнтэй тэгээд тэгэхээр энэ бол ер нь бол сэргийгдэх эрчим хүчний их үүсвэр бас тодорхой хэмжээнд өртөг зардал бол буурч байгаа. Өрсөлдөх чадвар бол нэмэгдэж байгаа. Яг зүгээр нэг юу тал нь бол нөгөө их үүсвэрийн тогтворгүй байдаг. Салхигүй болчвол тэрийг нөхөх хэмжээний тийм тохируулахтай. Тэгэхээр тэрийг бол өнөөдөр батарейны технологи сайжраа шийдчихэж байгаа учраас бас харьцангуй өрсөлдөх чадвар нь бол нэмэгдэж байгаа. Тэгэхээр ер нь бол Монгол шиг ийм өргөн удам хэрэглээ бага ийм газар бол тархмал их үүсвэр манай хөгжлийн загвар гэж үзэж болно. Тэгэхээр энэ ч утгаараа баруун аймагуд дээр ховд Баян Завхан Говьлта Хөвсгөл аймагуд дээр сэргийгдэх эрчим хүчний их үүсвэрүүд бол баригдсан л да. 10 мегаваттын Завхан дээр бол 5 мегаваттын нар батарейтай, Хөвсгөл дээр, Уляаста дээр, Ховд дээр, Мянгад дээр. Тэгэхээр энэ хөрөнгө оруулалтын санхүүжилт бол дэлхийн цагуурын хөрөнгө оруулалтын сангаас авсан бусалдгүй тусламжаар барьсан станцууд байгаа. 30 сая долларын бусалдгүй тусламж дээр нь Азийн хөгжлийн банк, Дэлхийн банк хоёрын нэн хөнгөлөлттэй зээл жилийн 0.75% зээлээр барьсан станц. Тэгэхээр энэ станцын одоо Ховдын 10 мегаваттын нарны станцын одоо тэгшдгсэн тариф LCOE гэж ярьдаг те. Энэ бол 144 төгрөг байгаа. Тэгэхээр өнөөдөр сэргийгдэх их үүсвэр бол заавал одоо энэ манай төвийн бэст байгаа шиг нарны станц 15-18 цент биш. Бид нэр хэрвээ энэ Парисын хэлэлцээрийн дагуу энэ өндөр хөгжилтэй орнууд өхөн төлбөр гаргадаг энэ мөнгө одоо Дэлхийн цагуурын климат инвестмент фонд бол 2008 онд байсан бол 15 оны Парисын хэлэлцээрийн дагуу GCF гээд Сеулд Инчон төвтэй том нөхөн төлбөрийн өндөр орн орчин 100 тэрбум хүртэл доллар тэнд төвлөрүүлээд тэрийг энэ өжиж байгаа орнууд дээр энэ дэлхийн цагуурыг дулаарлыг саарамжуулахын арга хэмжээнд явж байгаа. Тэгэхээр бид нэр энэ бүх санхүүжилтийн арга замаагаа хийгээд ингээд энэ 21 аймаг дээр тодорхой хэмжээнд нэг 30-аас 100 мегаваттын нүүрс бол нүүрс, нар бол нар, салхи бол салхитай ийм их үүсвэрүүд хийснээрээ эрчим хүчний аюулгүй байдлын хувьд ч гэсэн маш тийм доктортой байдал бол хангагдана. Яг бондын хувьд гэвэл Өмнөгов аймаг л бонд гарах боломжтой. Тэгэхээр Өмнөгов аймаг дээр 50 мегаваттын их үүсвэр яригдж байгаа. Тэгэхээр Өмнөгов аймаг бол энийг нийслэлийн жишээг аваад одоо Өмнөгов аймагт 14 том уул уурхай үйл ажиллагаа явуулж байгаа гэж засаг дарга нэрж ирсэн. Тэгэхээр тодорхой хэмжээнд одоо тэр Өмнөгов аймгийн 70 залгадын станц бол маш жижиг үр ашиг их багтаа юм станц шүү дээ. Тэгэхээр Өмнөгов бол нийслэлийн араас ороод бонд босгоод станц барих юм боломж бол байгаа гэж ойлгож байна. За баярлалаа. Ингээд манай нэвтрүүлгийн цаг дууссан байна. Нилээ хэтэрсэн ч байх шүү байна. Тэгээд сүүлийн асуултыг та бүхэн тавья. Тэгээд сая бас энэ харамсалтай үйл явдал болоод тэр осол болоод нэг хүн амиа алдсан. Тэгээд үйлдвэрчний эвлэлийнх нь бас энэ салбарын танаа салбарын хэвлэлийн баг орлол хийжсэн те. Тэгээд нэг тоо хэлж яхад сүүлийн 5 жилд энэ салбарт ажиллаа хийж яваа ажлын байран дээр 10 хүн амнасаа алдсан. Тэгээд хамгийн дээдлийн статистикийн жилд 3 хүн нас бараад ажиллаж байгаа те. Тэгэхээр энэ бол яагаад ч байж болшгүй зүйл байх. Тэгэхээр энэ хөдөлмөрийн аюулгүй байдал гэдэг зүйлийг энэ стандарт гэдэг зүйлийг хэдийгээр хөрөнгө мөнгө зөндөө асуудлууд эдэг ярьлаа. Тэгэхдээ бүх юмний төвд бас хүн байх хэрэгтэй байх. Энэ алдааг дахиж гаргахгүй тулд хэдүүлээ яг яах хэрэгтэй вүлээ, тэ? Бүх одоо оролцогч талуудаас та бүхнээс асуумаар байна. Дээрэс нь
төгсгöd асууж байгаа асуулт маань эрчим хүчний шилжилт товоо дарга бас ерөөхдөө баазаа хэлчлээ. Эрчим хүчний шилжилт гээд айгүй их ярих болсон. Тэгээ салбарын сайдууд болоо хариуцсан ингээл хүмүүс нь гадаад дотоод нэлээд яваал бас амжилтгүй янз бүрийн гэрээлцээрүүдийг хийгээд л ах шүү. Гэхдээ ингээд саяны бодит нөхцөл байдлаа асуудлаа ярьсны дараа энэ сэдвийг хөндөглөхлөөр ингээд ерөөсөө бас миний санаанд ерөөсөө бас буухгүй л айлдаж углаа сонсогдоо тий. Тэгэхээр ингээд эрчим хүчний шилжилт тэнд одоо зарцуулж байгаа тэр нөөц биштэй хүн хүч хөрөнгө мөнгө одоо судалгаач гэдэг юм уу тэрнийхээ одоо эх жилүүдэд зарцуулж байгаа нөөцийг яавал одоо илүү бодиттой бөгөөд үр ашигтай тий өнөө маргааш толгомдоод байгаа асуудлаа эрсдлээ давхаар одоо шийдэх боломжтой гэж та бүхэн хувьдаа мэрэгжлийн үний зүгээс ингэж боддог бай. Тэр талын мессежээ ингээд одоо манай энэ зурагт нэвтрүүлэг үзэж байгаа хүмүүст мессежээ хүргэвэл юу гэж хэлэх вэ гэдэг асуултаар нэвтрүүлгээ өндөрлөө. Тэгээ хүн болгон өөрсдийнхөө зүгээс хариулна гэж хэлсэн байна. Тэр нөгөө аюулгүй байдалтай холбоотой ер нь альж байгууллагад энэ аюулгүй байдал гэдэг бол байгууллагын соёлын хэмжээнд яригддаг зүйл. Гэтэл энийг бол нөгөө чухал биш гэж хараад байдаг. Тэгэхээр энэ сэтгэлгээний асуудал байгаа. Тэгэхээр энэ чухал биш байгаа зүйлийг чухал болгохын тулд хамгийн наад зах нь гэхэд за одоо сая би товоо дээр дарга сонслоо шүү дээ. Төрийн эмчийн компаниудын удирдлага буцаад эрчим хүчний яамдаа шилжчихсэн юм байна. За тэгвэл хэрвээ шилжсэн бол жил болгон гүйцэтгэх захиралтай гэрээ байгуулдаг. Тэр гэрээнд аюулгүй байдлын KPI-г оруулж өгч. Тэгэх юм бол нөгөө гүйцэтгэх захирал чинь энд анхаарлаа хандуулна. Тэгтээ тэр KPI-г нь бас яг дараа нь өөрийнх нь нөгөө ажлын гүйцэтгэл, байгууллагын ажлын гүйцэтгэл бүх юмнуудыг нь харахад нэг харгалздаг байгаа чи. Би байгаа хэсгийг би гэрийг нь харж байгааг болохоор байгаа хэсгийг нь мэдэхгүй. Гэтэ байхгүй заавал оруулж өгөөч. Байвал тэр KPI-г сайжруулж өгөөч тий. Тэгжээж эн чинь ингээд нөгөө альва энэ байгууллагын соёлын асуудал, хөдөлмөрийн аюулгүй байдлын асуудал чинь ингээд дээрээсээ манлайл нь хүчтэй орж ирэх бол маш хурдан тархдаг байхгүй. Доороос нь хідэн ажилчид нь ингээл яриад нөгөө үйлдвэрчний эвлэл нь яриад тэр чинь хэрэгжих айгүй магадлал нь айгүй бага удаан. Тэгэхээр хамгийн наазах нь айгүй ингээ ямар ч хөрөнгө зарахгүйгээр цаг зарахгүйгээр хийчих болох шийдэл чинь энэ байх жишээтэй тий. Нөгөө талаар таны сүүлийн асуулт ч байлаа нөгөө ингээд нөгөө үзэгчдэд өгөх мессеж магадгүй би асуугаагүй таны нөгөө хэлэх гээд амжаагүй зүйлс зөвлөгөө тий урайлга. Монгол улсын нөгөө нэг бас ерхий том зургаар нь ингээд харах юм бол манай бодлого эрчим хүчний ерөөсөө энэ зах зээл дээр байж байгаа энэ нөхцөл байдал маань өөрөө хэрэглэг дэмжсэн тийм бодлого айгүй ихтэй. Тэгэхээр бид нар нөгөө хэмнэлтийг дэмжсэн бодлоготой байж ич энэ бүхэн маань сайжирна. Тэгэхээр банк, санхүү те янз бүрийн зээл, бодлого шийдвэрүүд маань дандаа урамшуул одоо нөгөө баг хэрэглэсэн нь урамшигддаг. Энэ нөхцөл байдал руу орохгүй юм бол хэрэглээвэл байнгын өснө. Тэгэхээр энийг бас нөгөө нэг бүхэл төвшөндөө шийдвэр гаргах болон бизнесүүд маань бүх төвшөндөө харж хэрэгжүүлвэл аюур нь хамгийн алстай бол айгүй зөв бодлого болно гэдгийг л одоо хэлмээр байна. Окей. Хөдөлмөрийн аюулгүй байдалтай холбоотой асуудал бол манай салбарын нэн тэргүүний хамгийн том зорилготой төр үеийн хвшил ялгаагүйгээр тэр байгууллагын хамгийн нэн тэргүүний хамгийн том зорилт болдог зүйл. Сүүлийн үед уул уурхайтай холбоотой хөдөлмөрийн аюулгүйд бол нэлээд дээд төвшөнд, гайгүй төвшөнд очсон гэж харагддаг. Тэр нөлөөлөл нь бос салбартаас нөлөөлж байгаа. Манай эрчим хүчний салбарт бол тэрийг бол маш сайнаар тусаар бичигдсэн дүрмтэй гэж бид нар ярьдаг. Атаатын хөдөлмөрийн аюулгүй байдлын техник ашиглалтын дүрм журам гэдэг ингээд олон асуудлыг ярьдаг. Энийг бол бид нар мөрдөж ажилдаг. Төрийн байгуулагч мөрдөж ажиллах ёстой. Тэр захирлын KPI-д орж байгаа зүгүүгээр сайн хэлж мэдэхгүй байна. Бидний хувийн салбарт бол бидний KPI-д байдаг зүйл. Энийг бол маш чанд мөрдөж ажиллах ёстой. Ажиллаж байгаа гэж би найдаж байгаа. Саяны асуудлууд бол олон зүйлээс улбаалж байгаа. Сүүлийн үед эрчим хүчний салбарт манай энэ оролцогч нараа бүгд хэллээ. Эрчим хүчний салбар үнэхээр хүн хүчний хомсдод орсон. Манай эрчим хүчний салбар онцлогтой салбар. Хэн нэгэн шинэ инженер ирээд шууд ажиллаа хийчихдэг салбар биш. Тэр хүмүүсийг ингэж сургаж хүмүүжүүлж 5 10 жил ингэж сургадаг. Тэгээд тэр маш богино хугацаанд хэдэн секундын дотор шийдвэр гаргах асуудал гардаг. Тэр шийдвэр зөв буруу гаргаж байгаас болоод тэрний цаана хүний амь насны асуудал эргэжээд ийм том салбар. Тийм учраас бид нар аюулгүй бол маш чанд хангаж ажиллах ёстой. Гэтэл бод амьдрал дээр сүүлийн одоогийн салбарт ажиллаж байгаа хүний хувьд хэлэхэд сүүлийн 5-аас 10 жилийн хугацаанд за бүр шийдлээ 5 жилийн хугацаанд хүн хүчний маш дутагдaltaй орсон. Бид нар одоо баг ажиллах ёстой хүн хүчнийхээ шаардлагатай хүн хүчнийхээ жил 10-аас 20% дутагдaltaй ингэж бүх салбараар төр үеийн ялгаагүй ингэж ажиллаж байгаа. Тэр хүрээд
нэг хүнгээ сургаад нэг 2 жил сургаад аваа гайгүй болж итэл гараа авчдаг. Тэгээд дахиад хүнийг сурах хэрэгцээ гардаг. Тэр хүн дээр алдаа гардаг. Тийм хүний нөөцтэй холбоотой тийм нэг асуудал байна. Хоёрдугаар манай эрчим хүчний салбар бид нар зөндөө олоодод дурдлаа. Маш хуучирсан тоног төхөөрөмжүүд маань одоо тулгуур хийцүүд нь маш ингээд шинжилж чадахгүй явсаар байгаад нэг кейс би хэлчихье. Модон тулгууртаа юу өмхөрцөн байхад тэр тасралт гараад тэнцээ гарахаас өөр аргагүй байдалд ороод тэн дээр авирсан хүн хугарж унаад ингээд нөхцөл байдал. Энэний саний үхээр бидний тоног төхөөрөмж салбарын тоног төхөөрөмж тэр чигт хуучирсан учраас маш том эрсдлийг бий болгоцсон. Хүнээс биднээс үл хамааралтайгаар эрсдлүүдийг бий болгоцсон учраас биднэрт ийм асуудал бас сүүл үед гараад байгаа. Тэрнээс тэр ажиллаж байгаа салбар төсөл энэ дээр тэгэхээр ажиллаучид бас муу ажиллаад байгаа юмээс огтос биш. Нөгөө дөрөв журмаад ярьчихгүй ажиллаад байгаа зүйл биш ээ гэж би бас хэлмээр байна. Тэгэхээр нөхцөл байдал бол үнэхээр бас хүнд байгаа. Ингээд бүр том суур үндсээрээ ийм нөхцөл байдал хүндэрч учраас ийм асуудлууд бас их гарч байгаа шүү гэдэг хөдөлмөрийн аюулгүй байдалтай холбоотой ослуудтай холбоотой юм дээр зөвтгөж байгаа юм биш. Гэхдээ яг суур үндсэн цаад процессыг бид нар ойлгох хэрэгтэй. Нөхцөл байдлаа ойлгох хэрэгтэй. Бодит нөхцөл байдлаа бид нар газар дээр тэрийг анализ хийх ёстой гэдэг талаас нь би хэлж байгаа. За яг хөө тэгээд салбар маань үнэхээр хүнд байна. Тэгээд сүйд нь ихэд бид нар бол бүх төвшөндөө эрчим хүчний салбар нэн тэргүүний байх ёстой гэдгийг бүр топ төвшөнд шийдвэр гаргах хүмүүс ойлгоосоо гэж бодож байгаа. Тэр бол хамгийн чухал зүйл. Тэгээд эрчим хүчгүйгээр бол би хэлжсэн те ямар ч юм уучлаараа болно. Тийм учраас одоо нөгөө манай хэрэглэгчд хүртэл биелээ төлөхдөө эрчим хүчнийхээ биелийг хамгийн түрүүнд төлдөг байгаасаа. Энэ эрчим хүчээр бид нар уцаа зэглэж जैन хоолоо хийж जैन дулаан хангаж जैन бүх анхны хэрэгцээг бүх юм эрчим хүч байхгүй болохгүй чинь. Тийм учраас хамгийн түрүүнд бусад нөгөө тансаг хэрэглээнийхээ биелээс өмнө эрчим хүчнийхээ биелийг төлдөг бүр хэрэглэгч нь тийм төвшөнд соёлтой болоосоо топ төвшөндөө эренблэгтэй ингээд төсөл хөтөлбөрүүд юмуд хийгээд ингээд эренблээд хөрөнгө оруулалт тусахтаа хамгийн түрүүнд эрчим хүчээ тавьдаг байгаасаа. Ийм төвшөнд бид нар очиж чадах юм бол бид нар өөрчлөлт орох боломжтой. Ийм төвшөндөө бид нар очиод өрсөлдөөн бий болоод ирэх юм бол эрчим хүчний салбарт хөрөнгө оруулалтууд бий болох бүрэн боломжтой салбараа. Энэгээр цангаж байгаа салбараа л гэж хэлмээр байна. За баярлалаа. Болорцсон. Нөгөө Черчиллийн хэлсэн үг байдаг л тий. Нэг хүний хөл бол юм гэнэ л нөгөө хөнгөн хүний хөл бол ингээс стратегчдаг. Тэгэнгүүт одоо ингээд сая оны өмнө ингээд баахан онгоцсон ослоо боллоо шүү дээ. Гэтэл бид нар ч нөгөө онгоцч бараг автомашинаас аюулгүй тээвэрштэй гэдэг одоо тийм сэтгэхүйтэй. Тэгэл нэг онгоц осолтчод одоо тэр нэг нөгөө статистик ингээд хүрхсэн юм шиг харагдж байгаа нэ. Одоо араараасаа давтагдсан ослууд болсон тий. Яг тэрэн шиг одоо нөгөө ингээд энэ эрчим хүчний одоо ингээд том аваар ингээд энийг статистик юм а гэж харахгүйгээр эн чинь одоо ингээд юу шүү ингээд улам давтагдана. Одоо юм даа захирлын эртнэр одоо дандаа хуучирсан томглолууд маш стресстэй ачаалттай ажилладаг хүмүүс тэрнийх нь араас одоо ингээд буруу шийдвэр гаргаад зүгээр айлыг цахилгаанаар тасалцсных нь араас нь одоо хариуцлага бас яригддаг тий. Одоо хүний амь аварсан байж болно шүү дээ тэр юм чи. Тийм одоо ийм одоо эрсдэлтэй шийдвэр дээр ажилладаг хүмүүсийг бол одоо банк чадахжуулах тэгээд одоо ер нь одоо нөгөө сэтгэл зүйг нь одоо өргөхтэй ингээд залуу хүмүүсийг одоо энэ ажлын байрч одоо ийм эрсдэлтэй юутэй гэдэг мэдээж одоо ингээд мэрэгжлийн байгууллагууд нь хийждэг баг. Тэрнээсээ гадна ерөөсөө одоо ингээд зөвхөн одоо энэ дотроо байгаад байх биш гадагшаага бас одоо ингээд өөрсдийнхөө мэрэгчлэр бахархах яах боломжийг нь одоо олохгүй байгаа байхгүй. Одоо ингээд аваар гарчлаа гэхэд одоо тэцэд ажилладаг найзаасаа хүмүүс яасан ингээл нөгөө хүн чинь ингээд айдас ингээд гоё юм ярьж чадахгүй ингээд аюултай. Тэгэхээр энэ нь ингээд нөгөө ингээд дамаа яриа болоод бас ингээд нөгөө торгуулийн сүмэн шиг ажиллаад байна шүү дээ. Тэгээд нөгөө ингээд залуу одоо залуучуудын одоо энэ мэрэгчлэлд одоо дурлуулах ч юм уу тэр юг нь одоо бас ардлага. Тэгэхээр бид нар бас нөгөө мессежээ илүү эргээр өгөөд одоо энэ хүний нөөцөө ингэж доктортой юу байлгах хэрэгтэй байх гэж бодож байна. За баярлалаа. Тав дарга. Ер нь бол эрчим хүчний салбарт одоо энэ тээц хурав шиг бас ийм амар саадлах гарахгүй их баталгаа алга байна л да. Тэгэхээр нийт манай 220-аад орчим мегаваттын суурилгацсан хүчин чадалтай тоноглолын ашиглалтын хугацаа дуусчихсан. Одоо хэзээ мэдгүй тодорхой зогсоход ийм байгаа. Гэхдээ энийг одоо бүгдийн хуучирсан тоноглол бас буруугийн чигч болохгүй. Тэгэхээр энд манай хамт улс сургадаг гэсэн энэ аюулгүй ажиллагааны дүрм, техник ашиглалтын дүрм гэдэг бол цусаар бичигдсэн дүрм. Тэгэхээр энэ дүрм зөрчигчнөөс болж энэ осол аваар гараад эрдэнэ төхний амнаас
ингэж өнгөрч байгаа. Тэгэхээр энийг ерөөсөө л хаан сахилга хариуцлага сул байна, тэнд ийм аваар осол гардаг. Тийм учраас ер нь цаашдын сахилга хариуцлагыг бол зайлшгүй дээшлүүлэх арга хэмжээ авдаг энэ хуучин одоо дээр үеийн энэ тогтолцоо бол зайлшгүй явж иж энэ бол шатандаа бас тодорхой үр дүн гарах болов гэж бодож байна. Үзэгчдэд өгөх таны мессеж магадгүй нөө дутуу хэлж үлдээсэн чинь би асуугаагүй зүйл байна уу? Тий, үзэгчдэд яг ерөнхийдөө гаргагч нарт тий, ерөнхий манай түрүүн бас та өөрөө ярьлаа. Эрчим хүчний шилжилт, эрчим хүчний реформ хоёр бол мэдээж тусдаа асуудал тийм ээ. Эрчим хүчний шилжилтийг бид нар хийхдээ бас ялангуяа манайх шиг ийм одоо нүүрсээр баян орн бол бас тодорхой хэмжээнд зохистой харьцаагийн барьж шилжилт гэдэг зүйл рүү мэдээж эрчим хүчний дутагдaltaй байгаа үед олон улсаас босч байгаа санхүүжилт хөрөнгө оруулалт байна. Ногоон эрчим хүч рүү бол нэлийн төлхөө болдож байна. Гэхдээ ногоон эрчим хүч рүү бидний шингээх системийн шингээх чадвар маань хэмжээтэй. Тийм учраас энэ харьцаа балансыг алдагдуулахгүй мэдээж дахиад нөгөө талдаа төр хувийн хвшил нь адилхан тэнцүү ачааг нь үүрээд энэ их усрын дутагдал руу орооч. Тэгэхгүй бүгдийн хувийн хвшлэр одоо их усрын одоо манай шийдвэр гаргачдыг алдаад хувийн компаниг барих гэж яах төр энэ рүү оролцоод мөнгө гаргаад татвар төлөгчдийн мөнгөийг төлөөд хэрэггүй гэдэг ийм байдлаар ханддаг. Энэний цаана түрүү ярьдаг ард иргэдэд эрчим хүчний үнийг хямд байлгах нь ер нь төр зэсгийн өөрийнх нь л бодлого байдаг. Тийм учраас энэ хөрөнгө оруулалтын баланс, энэ чухлын дараалал гэдэг юм гарч шийдвэр гаргаж нуудах хэрэгтэй байх. За хэрэглэгч маань эрчим хүч маань ийм үнцэнтэй бүтээгдэхүүн эрчим хүчний хэмнэх энэ дадал хэвшлийг хүн болгомос тодорхой хэмжээнд амьдралынхаа дадал хэвшил болгож яваач л гэдэг ийм уриалах хэлмээр байна. За маш их баярлалаа. Үнэтэй цагаа гаргаад ажлын өдөр, ажлын цагаар ингээд нэвтрүүлэгт оролцсон та бүхэнд баярлалаа. Тэгээд маш чухал сэдвийг хөндөж, чухал зүйлсийг бид бүхэнд ярилцлаа. Тэгээд цаг гаргаж ирсэнд баярлалаа. Тэгээд та бүхний ажилд хамгаас өндөр амжилт хүсье.